Улаанбаатар ярилцлагатай хамтдаа ирэх үзэгчдэд баярлалаа. Манай өнөөдрийн ээлж дугаар эхэлж байна. Өнөөдөр манай өрөөнд Монгол улсын ерөнхий сайд асан чимдийн сайхан бэлэг хүрэлцэн ирсэн ялцуд билэн болсон байна. За сайн байна уу та? Сайн байна уу? Сайхан аварч байна. Сайхан аварч байна. Тэгээ бас ойрт телевиз зилдүү юмар хэвлэл мөвлөр огт гараагүй бараг 2-3 жил. Тэгээ энэ болцоо болгосон бас тодо самбуу сэтгүүлчэд бас танаа хамт олон бас талцсанаа илэрхийлье. Өрлөг хүлээн авсан баярлалаа. Их хэмжээ лээ. Олон хүнд өрлөг хөргүүлсэн л дээ. Цаг үеийн асуудалтай холбоотойгоор. Эхнээсээ хариу өгөөг л байна өгөх баха. Тэгээ өрлөг хүлээн авсан баярлалаа. Тэгээ та суурин байна уу? Суурин билгүй яах вэ? Яг тэгэхээр одоохондоо суурин байж байгаа гэдэг шийдвэр бас төр засгийн холбогдох байгууллагаас бас гаргаж өгсөн. Гэхдээ Монгол улс дотроо олж хилдэтэй явж байгаа хөдөө гадаа хилдэм юм. Тэгээд одоо бас хийх ажлууд бас нэлээх өн шин төсөл ихээс нийгмийн сайн сайхны төсөл. Тэгээд ажиллахтай байгаа байна уу тий. Тэгээд таныг нодлон одоо арай жил болоог байна л та наа хөлийн хорио тогтоосноос хойш бол байгаа гэдэг юм мэдчихсэн. Сэтгүүлчд ер нь мэдээлэлтэй өрхөн байгаа юмсэл мэдчихсэн. Олон нийт маань бол таныг гадагшаа яваад зүгтаагаад явж байгаа гэдэг нь ойлголттой байсан. Тэр альтаа тэмцэх газрын одоо ирж байцаалт өх бичиг өх хүртэл ер нь монголчууд таныг бас байж байгаа гэж бодсон. Та байгаагүй байсан. Тэгээс тодорхой шалтгаантай байгаа гэдэг захиагаар хөрвүүлсэн. Тэгвэл тэрнээс хойш ерөөхдөө Улаанбаатартай Монголд л байгаа юм байна тийм үү? Би ер нь сонгуулиас хойш хаашаач явааг штэ. Яг тэр нодлонгийн үйл явдал болдгийн яг өмнөх нь манай төрсөндөө яг миний дотлын эмэгтэйдөө бас хүнд нэртэй өвчин тусаад тэгээд би хажууд нь очиж бас хамт байхгүй болохгүй гэж явцсан байсан. Тэгээд тэр үед л бас баахан хэвлэлээр одоо ирэх ёстой дуудаж ийн өдрөгсөн зүйл ясаа учраас би одоохоо очих гэж байна. Ийм ажилтаа явж байна гэдэг хэс. Тэгээд магадгүй тэрнээс болж намайг Монголд байгааг гэж бодож байсан бах. Би бол 2016 оны сонгуулиас хойш бол эх орондоо бол байнга байж байгаа. Хоёул энэ тухай ер нь онцгийн дараалтаа ярина. Тэгээ одоо та юу хийж байна? Шинэ төслийг хэлсэн гэж байна. За энэний тухай бас хойш ярья. Ярина. Намын ажилтаа хэрэг оролцож байна. Ер нь одоо юу хийж байна? Ерөнхий сайд болсноос хойш бас амрал. Гэхдээ ер нь бол 16 он хүртэл ингээд ботход бол би өөрөө ус төрд их залуу байхтай. Ус төрч байх уу? Олон хүмүүсийн нүдний өмнө их эрт дээр үед бол гарсан юм шиг байна. Дөнгөж сургууль төгсч ирээл 21-тэй залуу. Тэгэл Монголын залуучдын холбоонд анх ороод тэгээ залуучдын холбоонд ажиллаж байхдаа телевиз, мэлвиз нөгөө олон нийтийн арга хэмжээ бүх юм хөтэлдэг, телевиз дээр очдог, нэвтрүүлэг хөтэлдэг. Ер нь 10 жил багтаач тийм байсан л да. Тэгээ олон хүмүүсийн нүдний өмнө бол миний залуу нас бол өнгөрсөн. Тэгээ ингэж одоо ирч хүчинд одоо ийм эргүүлгийн цаг хугацааны эргүүлгэнд ороод ер нь бол бараг одоо 91 оноос хойш гэдэг чинь хэдэн жил вэ тийм ээ бараг 30-аад жил ингээ явцсан байна. Гэхдээ 16 оноос хойш бол бас нэлээд сайхан чөлөөтэй болж авлаа. Хувь хүн өөрийгөө хөгжүүлэх, унших, бодох. За тэгээ дээрэс нь дуртай зүйлсээ одоо хийж эхлэх. Би бол бас залуу байхдаа нэг хөгжмийн нэг зэмсэг тэр дотроо бас нөгөө бөмбөр их сурхамсан гэж боддог байсан. Тэгээд энэ цаг гарсан бас цөлөө цагаар бол жоохон бас оролдож байгаа. Тэгээд бөмбөрийн бас ингээд нэг сайхан ингээд бэлтгэл хийгээд гараад ирэхэд бол яг би нэмрийн зааланд бэлтгэл хийсэн юм шиг бол бас хамгийн минь тэндээс бас урсаад бас нэлээд их гоё болдог. Бас хажуугаар нь хэл сурж байгаа. За ямар хэл? За тэгээ хэлэх юм бол бас зарим хүмүүс нь одоо боогод өгч хэлгүүд ээ. Би зөвөр юу гэж боддог вэхээр дайч пакэж гэж байдгийн зарим хүмүүс сонсон бах. Юу гэхээр одоо галант хүмүүсийн заавал сурах ёстой хэлний сакс те пакэж гэдэг чинь одоо багц гэдэг. Тэгээ тэнд дотор 5 хэл байдаг. Одоо яг Европын үндсэн одоо 5 хэлийг даа юу галант хүн болгон сурах ёстой гэдэг ийм одоо оройтой тэрний дагуу залуучууд нь боловсрдог. Тэгээ Монгол хүмүүсийн хувьд бол яг Монгол пакэж нь тэгээ Монгол одоо энэ багц нь юу байх юм бэ гэхээр би бол 3 хэл багц таа гэж бодд. Яг тэрний үгээр мэдээж олон улсын хэл зүйл гэдгээрээ бол англи хэл мэдээж хамгийн гол чухал хэл. За тэгээ бид нар чи 2 том далай, 2 том хөршийн дунд байна шүү дээ. Энэ 2 том хөршийг далай гэж үтсэх юм бол тэгэх юм бол энэ 2 хөршийн хэлийг Монгол хүн болгоог нь сурчмаар байгаа. Тэгэх юм бол энэ Монгол хүн энэ 2 том зах зээл олон улсын зах зээл дээр бол газартгүй авчих. Тэгэхээр Монголын багц бол 3 хэлээс бүрдэх юм байна. Тэгээ би өөрөө бол хүүхэд байхдаа 10 жилээс ахуулаад яг л манай үеийнхэн бүгдэлт юм байсан. Нүдүүлсээр байгаа л хэрэндээ орс хэлийг буруу сурсан тий. Хэлж үтсэж байгаа л ингээл хэллэгээр гой сонсгож байгаагаараа бичээл. Хойн Москвад сургуульд дээд сургуульд ч шинээр орс хэлээ бол яг дөрмийнхэн дагуу шинээр сурсан. Дараа нь 30 гарч байгаа за үнэхээр энэ англи хэл гэдэг чинь сурахгүй бол болохгүй байна гэд сайт хийж үтснийхээ дараа шүү дээ.
сургууль яваад өөрөө бас оролдоод сургуулийн төгсөөд бас Америкт мастерын зэрэг хамгаалсан. Тэгэхэд 30 гарч байгаа хэл сурахад бас нэлээд илүү бас хүс тослуусан. Тэгээ одоо насаа ихэр чинь бас жоохон онцгой багтээ бас нэлээд одоо нас явж байгаад тэгээ одоо яг энэ 4-3 хэлээс миний нэг үлдсэн хэл нь юу вэ гэхээр англи, орс юм чинь. Тэгээд нөгөөх нь мэдээч хятад хэл байгаа. Урд төрших хэлийг сурахгүй бол одоо бол тэр Америкт Wall Street-ийн тэр том компани захирлууд, ус төрчдийн хүүхдүүд нөрөө хятад хэлийг сурч эхэлж шít. Үнэхээр сурахгүй болохгүй. Энэ 21-р зуун чинь өөрөө ийм зам болж байна гэт. Тим учраас тэгээд нэлээд хэцүү байна. Гэхдээ бол яг их гоё сонирхолтой. Тэгээд бас ханц их хэжилж байна. Одоогоор бол нэг за нэг 1500-аас 2000-ад ханц бол жоохон 6000 ханц үүдэг гэдэг байна. Оо, ханцны тоо бол хязгааргүй шít. Тэр чинь зөвөр наацх нь бол 27000 ханц тийм ээ хүн бод яцсан. Гэхдээ бол яг 2000-аас хойшоо бол жоохон юм уншаад эхэлдэг гэд тэр юм дээр. Гэхдээ мэдээж хэцүү бас бие дааж үзэж байгаа. Гэхдээ нэг сайхан юм өнөөдөр бол бас онлайн гэдэг юм тийм ээ интернет гэдэг юм ямар ч юм дэрэгчээ авчирч байгаа учраас бол бас онлайн хичээлүүдийг бол ганцаараа үзээд яваад тахт бол. Тийм учраас би залуучуудад нэг зүйлийг л бол бас эхлэхийг хүсэж байгаа. Залуу байгаа дээрээ, сэргийг байгаа дээрээ эн 3 хэлээс те ядаж 2-ыг нь ядаж чадвал 3-ыг нь одоо бол заашгүй сураач. Тэгээд бас ингээд залуу хүмүүс байхад чинь би бас хажууд нь өөрөө ингээд зүгээр үйлц суух биш те бас биеэрээ үлгэрлээд энэ хэлийг бас сурчий гэж бодоод ингээд хичээж байгаа. Төрөөний төслийн тухай дурдаад өнгөрлөө. Аа төслийн хувьд бол нодлон 9 сард 8 сард манай зоригцоо тооч одоо бол зориг манай зоригт чинь сайд гэдгээс нь илүү бидний зөвхөн монголчуудын зориг дарддаг зоригт идэр гэж яхаа өөр юмар мэдээд багш байгаа тий дарддаг зоригт гэх тий тэгээд зоригттойр уулзаа зоригт уулзъя гэд тэгээд сайхна би нэг ийм төсөл эхлүүлцээ өөрөө мэдж байгаа гэдэг чинь баг ингээи 2 жил одоо сая ингээи 3 сард болж шít тэгээд би ингээд 21 аймагт бүх сумуудаар ингээи явж гинэ одоо 6 аймагаар явчлаа сум болгон дээр очиод түүх түүхийн үзээд нөгөө сумынх нь бүх албан байгууллагаар ороод сумынх нь бүх одоо нөлөө бүхий хүмүүс нь цуглаад бүх юмнуудаа яриад сум өөрөө тэр чигээрээ цуглаал ингээи галын наадам шиг төв талбай дээр гарч ирэл бүгд цайхан арга хэмжээ хийгээл ингээд сайхан материалууд бол би бүрдүүлээд яваад байна Монгол орн гэж өөрөө их гоё сайхан уудам түүх ихтэй юм байна. Тэгээ би энэ төсөлтөө бас шинэ уур амьсгал оруулмаар байна гэдэг ийм санал хэлсэн. Тэгээд тэр нь ч гэсэн надад танилцсан. Надад энэ зоригогийн байгуулж байгаа бидний цөөн монголчууд гэдэг энэ платформ нь өөрөө их гоё таалагддаг. Гурхуу үгэнд төр их гоё тийм дончтой утга санаа төгөлдөр тэ энэ бидний цөөн монголчууд гэдэг ард 3 цаг тавиад бодоод үцхэх юм бол ингээд бидний цөөн монголчууд ийм байх ёстой, тийм байх ёсгүй, ингэх ёстой, тэгэх ёстой гэдэг ингээд их олон юм хийж болохоор. Тэгээ сүүлийн үед хараад байхад манай нийгэм чи өөрөө дэндүү юм хар саарл бараан нэг ийм нэгэн болчихсон ш нэг хүнгээр бодогдсон тийм ээ тэгэл бүхэл юм болж бодохгүй хүмүүс уурсан одоо чихүүцэн зэвүүцсэн ундуутсан нэг ийм нэгэн л орчлоо гэтээ амьдрч өөрөө их олон өнгөтэй байдаг тэгээ энэ бусад өнгүүдийг нь солонгийн бусад өнгүүдийг нь гаргаж ирэхтэн туслая нийгмийн сайн сайхны төсөл хэрэгжүүлье гэдэг энэ эерэг одоо Монгол эгэл бүхнээс эерэг бүхэн эхэлнэ гэдэг тэгээ энэ монголчууд эх орныхоо эгэл төмнийхөө эерэг болгоныг нь түгэнэ гэдэг ийм хоёр үндсэн санаандор бид нар бараг 40 чиглэлээр төлөвлөгөө гаргаад ажиллаад эхэлж байгаа одоо эхнийх нь бол гараад эхэлсэн бидний цөөн монголчууд 77-р цаг үеэр тэрний үхэр орой анга бүхэн өдөрч ингээ манай зоригогийн 21 аймагаар явсан програм гараад орой одоо яг 19 20 21 22 цагуудаас бидний бэлдсэн монгол контентууд гарч эхэлж байгаа одоо ингээд хөгжлийг бүтээгчгээл яг стартап хийж байгаа жинхэнэ нөгөө жидүүгийн залуучууд те юу гэхэлээ зэрэг бидний амьдрал ингээд заавал төр засгийг муулч хөмжлээд ингээд уурч уцарлаад байхаас ол шийдэгдэхгүй бид нар өөрсдөө гараа тийм ээ эсвэл заавал талбай дээр гарч ирснээрс бидний амьдрал шат хажууд чинь нэг залуу яг өөртөө чи аталхан тийм ээ ийм асуудалтай байгаа мөртлөө өөрийнхөө амьдралыг авч яваад өшөө олон хүмүүсийн одоо цалин мөнгө тавиад өшөө амьдралуудыг авч яваад өөрийнхөө бизнес хийгээд байна тэрийг гаргаж ирээ одоо жишээлбэл шин давалгааг постмартфон эхлүүлж байна. Тэрний үүгээр энэ сошиал дээр байгаа энэ хар цагаан хэрүүл уруулын хажуугаар дандаа энэ эх орны юм уу эсвэл нэг салбарын хөгжлийг гаргаж ирж байгаа, бодлогыг ярьж байгаа. Эсвэл дандаа тийм эгрэг өөтер гэрэл гэгээтэй зүйл ярьж байгаа тэр постуудыг шалгуул, ижил болгоо, сар болгоо. Тэгээд энэ шалгуулаад эсвэл ямар ч хариу нэхээгүйгээр тус сайхан тусууд хийчихсэн шүү дээ. Одоо Facebook дээр, Twitter дээр хүмүүс бие биендээ туслая. Энэ хүмүүсийг бас гаргаж ирж урамшуулъя гэх. Тэгээд сар болгоныхоо тэр хүмүүстээ одоо энэ өөрөн холбооны оператороо Unitel-тэй их нээж бид ярьсан байгаа. Цар болгон нэг шинэ iPhone утас өгдөг ч юм уу. Тэр хүмүүстэй тийм ээ. Ийм шинэ зүйлүүдийг эхлүүлэх гээд ингээд ийм хүч чиглэлүүдээр яриад авах юм бол
одоо 40 чиглэлийн зүйлүүд байна. Монголд одоо нийгмийн сошиал туршилт гэж бид нар нэрлэж байгаа. Тэрний үгээр зэрэг зүгээр ингээд нэг унаал төрөвч нь унтсан тийм ээ. Тэгэхэд нөгөө жоохон хүүхд хажууд нь явж байгаа хүүхд яаж хандчих вэ? Тэрийг аваад хармаалж яах вэ? Эсвэл буцаагаад тэр хайсан хүнд нь аваачиж өгч яах вэ гэдгээс хахуулаад ийм туршилтууд ихчсэн игээд. Тэгээ бид нар чинь арт хүмүүс юм чинь бид нар дотор мэдээж муу муухай юм чигаа сайн сайхан ч юм байгаа. Сайн сайхан бүх юмудаа бас ил хэлж гаргаж ирээ гэдэг ийм төсөл эхлүүлээд бол бас явчих. Санаачлагын хувьд бол их сайхан. Тэгээ монголчууд бидний хувьд ер нь нэг зүйлийг хаардаг. Манай улс төрчид ямар нэгэн ажил ялсан ялгцсан хамаагүй. Ямар нэгэн төсөл санаачлаад ингээ явахаар зорилго нь юу юм бэ гэж шал өөр зүйлийг харж эхэлдэг. Та бүгдийн зорилго юу вэ? А би түрүү хэлсэн. Яг энэ эерэг болгоноос ягаад тэгэхээр амьдрал өөрөө олон өнгөтэй. Энэ олон өнгөнөөс тийм ээ хамгийн сайн сайхан байгаа. Ус төрийн зорилго байхгүй, манай зорилгоо сонгууль орохгүй гэдгээ хэлсэн. Миний хувьд ч гэсэн би өөрийгөө ажиргал гэж юу юм бэ гэдэг асуултанд би их ойрхон энгийн бодлоо л доо. Ажиргалтай байх гэдэг бол мэдээж эрүүл нэгтэй, хажууд чинь хайртай дуртай хүмүүс чинь хамт байхыг хэлнэ. Хоёрдугаарт өглөө босоод ажилдаа явахад хүн сэтгэл өндөр явах хэрэгтэй. Үнэхээр ингээл гараад ажиллагаа явж байгаа гэх юм бэ нэг сайхан юм хийчих юмсан бүтээчих юмсан гэд би 30 жил улс төрд болоо явсан яг тэгэж ажилласан юм хийх юмсан бүтээх юмсан шийдэх юмсан гэд одоо өнөөдөр гараад энэ төслийг хэрэгжүүлэх юм бол нэг ч гэсэн айлын амьдрал нэг ч гэсэн залуу хүний амьдрал өөрөө сайжирна нэг ч гэсэн хүн шин санаа өгнө гэдэг ийм бодол явж байгаа ч гэсэн өглөө олон бас ингээд гараад ажилдаа явхад надад яг тэр ад жаргалын амт мэдчих. Энэ ажил маань надад таалагтай явах нь би энэ ажлаа л хийгээл явна. Би өнөөдөр Монгол улсын ерөнхий сайд хүртэл хийгээд одоо ажил албан тушаал хасчихлаа. Одоо би өөрөө юу хүсэх ёстой вэ? Надад өөр юу хэрэгтэй вэ? Би тийм учраас өөртөө дуртайгаа тэр зүйлүүдээ хийгээд явъя гэсэн ийм бодолтойгоор л ажиллаж байгаа. Тийм учраас энэ нийгмийн энэ сайн сайхны төсөл гэдэг бол үнэхээр бас яг миний хийх ёстой ажил юм байна. Энэ одоо ороо босгоо ийм цагт айл болох олон хүн лөө зөв мэдээлэл зөв зүйлийг нь бол аваачих. Энэ бол өөрөө ус төр байхгүй төсөл байхгүй. Бид нар бол ус төрийн юм байхгүй. Дээрээс нь уран сайхны кино гаргахгүй. Дээрээс нь өдөр тутмын мэдээ бэлдэж ингээд бусад олон телевиз зүтдтэй өрсөлдөхгүй. Тэгээ зөвхөн телевиз агуулах гэдэг байгаа ч юм шиг гол нь сошиал байл бол гол нь хөндлөл орох гэдэг. Бидний бэлдсэн Монгол контентыг одоо хамаагүй танаа телевиз ч гэсэн аваад явж байхад бол биднэрт бол хамаагүй ч. Тэгээ зөвхөн телевиз агуулах гэдэг байгаа ш. Бид нар яванда одоо бас нэгцэн нэг том веб портал байгуулсан том вебсайт. Дээрээс нь FM радио хийн. Тэгэл дандаа тэр нь болохоор юм сайн юм одоо хүмүүс жишээ авахаар өөрсдийнхөө амьдралыг авч явж байгаа энэ бүх одоо нийгмийн үнцүүлийг. Тэгэхгүй бид нар өнөөдөр нийгмийн үнцүүл маань алга болчихлоо шин. Хэнийг бахархан дуурайх шин. Залуучууд нь дуурайх хүн бахгүй болсон. Одоо ч манай чинь баг 70-аа мөрж 7 хоногт хүртэл муулуулаад эхэлдэг болсон. Ийм нийгэмд л бид нар очиж. Ягаад ийм болсон юм? Гэхдээ яг би бол зүгээр энийг бол тийм Монгол муу мухатаач ийм болчиход байгаа юм биш гэж би бодчих. Ягаад тэгэхээр зэрэг энэ хүн хүний эрх чөлөө дээрэс нь ардчлал ийм чөлөөт зах зээл ийм явсан нийгэм өөрөө 203 жил 300 жил бусад усуудад явлаа шв. За бусад заримд нь бол Англи Мангилд бол парламент яс бол 800 жил явж байгаа тийм үү. Энэ бүх процесс өнөөдөр яг ингээл бидний 1% хүний залуу наснаас өдий хүртэл амьдралын хоорд 20-30 жилийн хооронд л явж шээ. Одоо Холливуудын ямар ч мундаг том монтаж, кино монтаж чин атгархаар монтаж бид нар хийж байгаа байхгүй юу? Бидгээ хаяа Америк хүмүүстэй уулзгаар хэлдэг. Та нар хойд солонгосыг харж байгаа тэр менталитиг Монгол хүмүүс мэднэ. А хойд солонгосчууд та нарыг харж байгаа менталитиг Монгол хүмүүс ойлгоно. Ягаад гэхээр бидний 20-30 жилийн өмнөх амьдрал яг ийм хойд солонгос шиг байсан. Та нарын өнөөдрийн 2-300 жил байгуулсан зах зээлийн нийгэмд л учраас бид нар өнөөдөр ороод ингэ явж байна. Бидний үеийн онцлог нь өөрөө юм. Тэгээ бусад усуд 2-300 жил ингээл бүх асуудал одоо ингээл клиентелизм гэж ярьж шít тийм байх сонгуул одоо мөнгөөр хүмүүсийг санал мал тодлож яадаг эн чин 1800 оны сүүлээр 1900 оны 10-ад он хүртэл ингээд энэ асуудал нь ингээл тамтагтай тулчаал Америкууд англичууд энэ тэнд ингээд шидэд гэрж ирсэн асуудал байхгүй юу. Тэгэхээр бид нар өнөөдөр 20-30 жилийн дотор энэ мантанч руу ороод ингээл явж шít. Тийм учраас өнөөдрийг энэ гараад байгаа хар бараан зүйл би бол нэг тийм муу муухай зүйл гэхээсээ илүү гарах ёстой зүйл. А гэтээ бид нар шийдээд явах ёстой зөв зөв рүү явах ёстой. Жамаараа явж байгаа бид нар гэтээ ёстой дэндүү удаан дэндүү хурдан хугацаанд маш хурдан монтажнууд хийгээд сайжир нэг хүний амьдрал дээр нэг хүний үжил бодол дээр тэрэндээ дасгад маш хэцүү юм цаг хугацаанд дундл явж байгаа учраас хаана ханаал хичээхгүй бол болохгүй юм цаг үеийг Польшаас ахуулаад яг энэ замыг туулсан энэ орны энэ нийгэм бол тэр чигтээ яг энэ зүйлийг бол даваа туулсан. Гэхдээ эндээс хурдан гарах гарцыг бол хэдий л олох хэрэгтэй байна тий. Тэр утгаараа бол яг энэ чиглэлийн бодлого боловсруулдаг манад том институт бий. Арчлан нам, танаа нам. Намын ажилдаа хэр оролцож байна. Энэ арчлан намыг бол сэтгүүл зөв бол өөрөө бас эрхчлөөс өөртөө сайн дурын шинжтэй энэ зүйл.
Тэр арчилсан нам бол энд ялангуяа сэтгүүлчид, сэтгүүл зүй арчилсан нам эднэр бол нэг зүйлийн төлөө тусад явах хэрэгтэй. Энэ бол эрхчлөө. Энэ эрхчлөө байхгүйгээр чөлөөт хэлмэгдэл гэж байхгүй. Энэ хүний эрх эрхчлөөний тухай, тэгш эрхийн тухай, тэгш боломжийн тухай ярихгүйгээр энэ арчилсан энэ чөлөөт зах зээлийн эдийн засгийн энэ хүн болгонд энэ боломж тэгш боломж олддог энэ нийгэм бол тогт харахгүй л дээ. Тэгэхээр энэ танаа нам ер нь одоо юу хий чинь? Та намынхаа ажилд хэрэг оролцож чинь. Өнгөрсөн жил яг тэр манай дүүг одоо өвчтэй байх үед намайг гадагшаа яваад эмнэлэг элдв юм хөөцөлдөж байхад үндэсний бодлогын хорооны арга тацанд намайг оруулсан байсан л да. Оруулсан байсан. Тийм. Тэгээд би гадна явжгаад бас намын удирдлагуудтай холбогдоод би ингээд одоо юм өвчин зовлонтой явж байна. Арга тацанд орж чадахгүй нэ. Миний арга тацанд орох асуудлыг дараагийн арга тац руу орж одоо хойшлуулж өгөөч гэдэг хүсэл тавиад тэд нар бас ингээд болохгүй байна одоо ямар ч юм болох гэд. Тэгээд арга тацанд орж чадаагүй. Одоо сонгуульд өрсөлдөж чадаагүй. Тэгээд үндэсний бодлогын байнгын орноос бол бас ингээд хасагдсан л да тийм. Үндэсний зөвлөлт хорооны гишүүн байсан шүү дээ та. Одоо үндэсний бодлогын ороо болчих учраас байхгүй болчихж байгаа. Тэгсэн тийм. Үндэсний бодлогын ороо бахад би бол орцсон байсан. Тийм. Сонгуулийн дараа бол ороо ирсэн. Сонгуулийн дараа тийм. Одоо 2 жилийн дараа гэсэн үг шүү дээ. Тэгээд ингээд одоо ингээд намын удирдахын байгууллагын сонгуульгүй учраас бас яг намын энэ зүйлүүд лөө ороод явход бол бас юуны хувьд бол ингээд статусын хувьд бол бас боломжгүй. А гэхдээ намын ямар ч удирдлага тэр аливаа сайхан бэлгээ хурж ирээч ийм юм дээр туслаад дэмжиэд эсвэл бичиг цаасан дээр оролцоод явах миний хувьд бол бэлэн. Гэхдээ одоохондоо бас тийм урилгагүй байна. А ер нь зүгээр нөгөө моон гэдээ манад бас үүсэл санаачлагаар нийлсэн төрийн бос байгууллага байдаг. А эдгээр хүмүүс залуучуудаа бас нэлээд би ойрхон явдаг. Тэр утгаараа бол бас тэр арга хэмжээ одоо үйл ажиллагаанууд нь бол оролцоо явж байгаа ийм хэлбэртэй л байна. Арчилсан намын даргатай ярилцлага хийсэн л дээ. Арчилсан намын дарга бол хэлж ин л юм. Манай энэ лидерүүд өрөөлөх гэдэг юм аа. Өрөхгүй ээ. Ирэх одоо намынхаа үйл ажиллагаанд оролцох оюун мэдлэгээ бол одоо зориулах юм боломж өрн байгаа. Өөрөстэй оролцохгүй байна гэсэн. Тэгвэл үний юм байна л та тий. Яг оролцохыг нэг их хүсэхгүй байгаа шалтгаан нь юу юм? Хүсэхгүй байна гэж хараад байна. Гэхдээ би бол нэг хүсэхгүй дээр оролцох гэдэг яваад байгаа биш. Бас урилга хүлээгээ сууны гэж чинь. Урилга хүлээнэ гэдгээрээ биш. Би бас ингээд ямар нэг хамтын ажиллагаа гэдэг чинь хэдийгээр урилга өгөхгүй хүсэхгүй тухайн асуудал гарахаас гадна эн чинь бас нэг хоёр талаас нэг хамтран ажиллах тийм одоо нэг юу ах хэрэгтэй шин. Иргэд одоо хүсэл гэдэг ч юм уу. Яг одоо таны хэлээд байгаа шин. Намын удирдлага хүсэхгүй юм. Тийм. Аа хүмүүс хүсэхгүй бат би тэнд очиж одоо бас нүдэнд нь ингэж өргөссөн юм шиг явж явах хэрэг байна уу байхгүй юу гэдэг. Тийм учраас аа зөвөр хин ч гэсэн холбогдол хурж ирээд оролцоод гэх юм бол би оролцсон. Гэтэ би бол нөгөө ÖBH-ийн гишүүн биш учраас одоо бол ингээд оролцоод яваад байх хэрэгтэй. Аа гэтэ ямар нэг байдлаар ингээд ийм юм дээр оролцоод яв тэгэл явхад бол миний хувьд бол нэг татгалзаад байх болж байгаа зүйл баг. Тэрэнд нэг тусгай урилга модлого хүлээгээд тавчих юм биш. Энэ зүгээр нэг намын энэ цэвэр дотоод үйл ажиллагааны зохион байгуулалт одоо энэ барьж байгаа мөрдөж байгаа энэ жишээлбэл энэ артац дотоод одоо сонгуулиуд тий бүхэл одоо гишүүдээ сонгуулаар шийддэг болсон. Намынхаа гишүүдээс асуудаг болсон. Дээр нь одоо энэ нам бас татварууд нэмэгдсэн. Үндслийн бодлого орны гишүүний татвар, үндсэн гишүүний татвар гэх мэтлэн танай нам бол туруудаа нэмсэн. Ер нь одоо энэ намын үйл ажиллагаа барьж байгаа, баримтлаж байгаа бодлого чиг хандлага хийж байгаа ажил дээр та ер нь ерөөсөө байсан юм байна. Намын бас лидер хүний үүд юу гэж бодож байна? Ямар төгнөлт өгч байна? Ер нь бол ингээд бас яг ажил хийгээд өдөр тутмынхаа жаргал зовлон дотор ороод ингээд явж байгаа хүмүүсд бол ингээд над шиг хүн юм хэлэхэд айгүй зовлонтой бол сонсогддог л дээ. Яг тэр би өөрөө тэр зовлон дундуур явж байгаа учраас яг тэр хүмүүсийн харж байгаа бол зөндөө болон өөрчлөлт хийж байгаа, шинжил хийж байгаа, өшөө нээлттэй болж байгаа гэд тийм байдлаар юм харж бол хийж байгаа. А нөгөө талаас нь бол бас яг тантай адилхан тийм ээ мөнгө нэмэгдэж чинь улам хаалттай болж чинь ороход хэцүү болж чинь гэдэг. Нөгөө тал нь тийм шинжил хийдэг. Тэний юмнаас бид нар хамтдаа л гарах хэрэгтэй. Энэ нь бол нэг зөвхөн арчсан намын ганц дан зовлон биш л те бид нар олон жил яриа явьж байгаа жишээлбэл улс төрийн намын санхүүжилтийн асуудлаа яаж шийдэх юм бэ яаж энийг шилэн томлог болох хэв юм яаж төрийн төсвийн төр дэмжлэгийг зөв үзүүлж явах хэв юм энийг авахын тулд ямар шалгуур босхийг давтсан байх ёстой юм тэргээд энэ зүйлүүдийг хийчих юм бол одоо нөгөө нэг заавал очиж мөнгөний нам боллоо мөнгөөр бүх юмаа шийдчихнэ гэдэг энэ асуудлууд нь бол өөр арга болчихно. Өнөөдрийн нөхцөлд улс төрийн нам яг төрийн бус байгууллагатай адилхан өөрөө орлогоо олоод өөрөө үйл ажиллагаа санхүүжүүлээд улс орны хөгжлийн тухай яв гэвэл хүсэн хүсээгүй мэдээ санхүүжилтийн асуудлыг шийдгээсээр аргагүй гэдэг. Энэ хоёр юмний зөв зай балансыг бол эхний ээлжинд бол олох ёстой л та. Тэгээ бид нар энэ улс төрийн намын санхүүжилтийн хуулийг их олон жил ярьж байгаа.
Тэгээд энэ асуудлыг яг шийдэх гэхээр хин ирэх барьж байгаагаас шалтгаалаад асуудал өөрөөр харагдаад эхэлдэг. Хин сүр хүчин байгаагаас өөрөөр шалтгаалдаад эхэлдэг. Байрны солигдохоор дахиад энэ асуудал ингээд бас өөрөөр ингээд тавигдаад эхэлчихдэг учраас шийдэж чадахгүй яваалаа. Тэгээд ингэж хаалгаад яваад иж болохгүй. Одоо бол бид нэр цаг хугацааны хувьдсан барьж аваад шийдэхээс өөр аргагүй. Тэгээд би одоо 65 хүнтэй конофто 64 конофто энэ намыг байгаа дээр иймэрхүү том том асуудлуудаа угнаас шийдэж сонгуулийн хуулийг нэг болгоод ус төрийн намын санхүүжилтийн хууль мөлөө нэг болгочихсоо гэж өнхөө хүсэж байна. Тэг яг одоо ирэх барьж байгаа ирэхээрээ тэрхээр өөртөө сонгуулд ялхаараа яг энэ зүг юм шиг ингээд явчихсан зүг юм шиг бодогдоод эхэлтгэл гэсэн үг шүү дээ тий. Их урал дээр байгаа олонхын судал эсвэл цөөнхийн судалт байгаа хоёр намын эрх ашиг юм уу эсвэл энэний үр дүнд үүсэх нөхцөл байдал бол мэдээж харилцан адилгүй шүү дээ. А гэхдээ энээс өөр шалтгаалаад ер нь бол хин хин нэгэг илгүүгээр одоо нэг хийх ёстой гэдэг юм дээр бол намууд бол очих цаг нь олцсон л гэж ингэж харж байгаа. За ингээд одоо бол ийм ажлууд хийж байгаа юм байна. Таны энэ улс төрийн орчинд улс төр дэн зүтгэжсэн төрд олон жил зүтгэжсэн энэ үйл явц ялангуяа өндөр хариуцлага үүрч ачаа үүрч явж исэн хүний хувьд бол он цагийн дараалтаа асуух зүйтэй байхаа гэж бодож байна. Алтан үеийн ерөнхий сайдын засгийн газар яагаад огцорсон юм? За тэрэнд бол мэдгүй одоо тухайн үед голд байхад бол асуудал нэг үгээр харагддаг байсан. Дараа нь ингээл хүмүүс гараад ингээд тайлбарлаад ихээр шал өөр өдр болоо явцдаг. Би ч өөрөө дотор нь үйж исэн мөртлөө гайхаар зүйлүүд бол яриад эхэлдэг л. Ер нь бол тэр засгийн газар манай засгийн газарчин бол би ч өөрөө тэр засгийн газрын бүрэлдэхүүн нэсэн шүү хэрэглэх газрын дараа нь 12 оны сонгуулаар бид нар бол олонхан судал очиотаагүй 34 судалтай олон болсон зүгээр 34 судалтай хүсэн хүсээгөө эвчлэн засгийн газар байгуулах шаардлагатай болсон. Эвчлэн засгийн газар гэдэг маань өөрөө яг тэр утгаараа харьцангуй хэврэг болдог. За дээрэс нь бол 34 маань ч гэсэн бас тодорхой хугацааны дараа бас яг нэг юм олон цул бол байж чатаагүй. Энэ л одоо хамгийн гол огцрох үндсэн шалтгаан басна л доо. Гэтэ бол харьцангуй бас удаан бид нар бас тогтоож чадсан. 2 жил илүү бол ажилласан. Их олонч асуудал тэр үед шийдсэн том бүтээн байгуулалтууд. Энэ дээр бол ийм л үндсэн шалтгаан бол байгаа юм. Засаг бол огцорсон гэдэг. Тухайд бол эдийн засгийн хөвд одоо эдийн засгийн хямрал давяачлаа. Харин яг энэ нэг Монголын эдийн засаг чи өнөөдрийн хүртэл ингээд 20-30 жил ер нь бол энэ циклэр л явж байгаа юм л да. Цикл гэдэг нь юу гэхээр зэрэг түүхийд уул уурхаан түүхийд тэгээ уул уурхаан түүхийн үнэтэй л холбоотой. Тэгээд ироны сүдвэ гэдэг ч юм уу яг хувь зайны юм нэг шоколадтай юм шиг яг хамгийн хэцүү хямралтай үед нь дандаа бид нар засаглч таардаг. А гоё яг циклийнх нь яг хошуу нь одоо дэшиг харцсан энэ үед нь бол манай Монгол Ардын намынхаа бас илүү азтай ч юм шиг байгаа. Ингээд засаглж таарад байдаг л да. А тэрнээс биш одоо ингээд нэг тийм намуудын өөрсдийнх нь мундаг эдийн засгийн том бодлого одоо хөгжлийн том одоо улс өртөө ийм зүйлүүдээр бол явж байгаа юм лөө одоо хүртэл бид нар орчдохгүй шин. За яг энэний бол мэдээж алхмууд хийгдсэн зөндөө асуудлууд шийдсэн. Энэ хизээ үрдэнгөө өөх юм бэ гэхээр зэрэг хушуу доошогоо одоо унжих үед бид нар бол эдийн засаг хямрахгүй яваад байхад ийм хэмжээний эдийн засаг бий болгоцсон төсвөө бий болгоцсон үед л энэ асуудал шийдэгдлээ гэж үзсэн. Тэгээ өнөөдөр бид нар тэрийгэ бол хийж чадаагүй байна л та. Яг бидний үед 12-оос ахуулаад нөгөө доошоо явж эхэлсэн. Тэгээс муу ажилласан юм уу? Зүгээр улс төр болоод одоо өөрийгөө өмгүүлж чинь гэж хүмүүс зарим нь бол тайлбарлах. Шинжлэх ухааны газар ярьж байгаа шүү. Тий 12 оноос ахуулаад бид нар бол 16 оны сонгуул хүртэл бол үнэхээр мачитлаа бол бид нар бол ажилласан. Үнэхээр чих бүтээн байгуулалтуудыг хийсэн, хөрөн бөнгөний босгосон, дээрэс нь бол маш олон хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн. Яг энэ дундаж давхраг хүмүүс рүүгээ очих энэ бүх зүйлүүдийг бол хийх гэж бол маш их оролцсон. А гэхдээ бол мэдээж эзэн засгийн өөрийнх нь нөгөө гадаад хүчин зүйл, төсвийн орлого, нөгөө манай гол бүрдүүлж байгаа гол гурван юм биш. Алтан үрс, зис гурын үн өөрөө доош газар доор ортолно гэдээ унц ийм нөхцөл. Хэрвээ яг одоо өнөөдрийн энэ эзэн засгийн өрсөлдөлтөн дээр бол үнэхээр баригчт маань бид нар шиг бол ажиллахгүй байгаа. Яг ингээд эдийн засгийн том ингээд янз бүрийн хөтөлбөр юмнуудаар арга хэмжээнууд авчир. Тэгэхгүйгээр өнөөдрийнх шиг ингээд 12-16 онд байсан бол бид нар бол 16 онд Монгол Улсын эдийн засаг бол дефолт болох байсан. А бидний энэ авч явуулсан арга хэмжээний үр дүнд бол 16 онд бол дефолт биш харин ч бүр нэмэх 1.3% өсөлттэйгээр бол хүлээлгэж өгсөн л дээ. Тэгэхээр их сонин. Одоо энэ дээр л асуудал яригдаад байна. Манай олон нийтийн ихтгэл алдраад байгаа зүйл бол энэ. Хариуцлага тооцсон юм байна. Алтан үеийн засгийн газарт. Өөрөглөх юм бол муу дүн тавиаг юм байна. Тэгээ огцордог. Тэгээд хариуцлага тооцсон байх юм бол
одоо хариуцлага тооцоолол гэж огцруулж байгаа шүү дээ. Тэр чинь хуулийнхаа хүрээнд бол муу ажилласан, ажиллах, цаашд ажиллах боломжгүй гэж үзээд их хурл огцруулж байгаа. Тэгээ тэнд бол та засгийн газар хэрэглэх газрын дараа Монгол улсын сайт нь байсан. Тэгээ хариуцлага тооцсон юм бол ингэж ерөнхий сайдын одоо альбан тушаал ахиулж хариуцлага тооцдаг энэ их юм сонир зүйл болоод байна л да. Тэгээ ягаад огцорсон юм бэ? Юу болсон юм бэ? Энэ нэг юм тохироо яваад байдаг нэг юм зүйл байна уу гэдгийг таник одоо толооны гадна байгаа учраас одоо бас нийтлэгний нөгөө хэлэх болов гэж наадж ингээ асуугаад байгаа юм л. Ер нь бол энэ засгийн газар ер нь ягаад огцортгий? Ягаад огцортгүй гэхээр хуулийн дагуу бол огцортгол тоо. Улсын хурал дээр олонхийнхөө яаж хэрэглэдэг? Олонхийнхөө дэмжээг авч чадахгүй байна тэр. Тэр нь өөрөө маш олон л үнцэлтэй явдаг. Одоо бол ингээд засгийн газруудыг харахад манай энэ засгийн газруудын дундч наслт нь өөрөө жил 8 сар гэдэг ийм зүйл бол харагдаж байгаа шин. 65 конофтой байгаа олонхийн засгийн газар ч гэсэн огцорлоо шүү дээ. Тийм тэгэхээр зэрэг энэ нь өөрөө бол бид нар одоо бол яг үнэхээр энэ нэг үндсэн хуулийн өөрчлөлт үгөө орхоос өөр аргагүй. Ягаад тэгэхээр гүйц засагт нь өөрөө ийм одоо хэврэг удаан хугацаанд ажиллаж чадахгүй бодлого бүх юмнуудаа хэрэгжүүлж чадахгүй байгаад нь эцсийн үедээ Монгол өөрөө яг усаараа бид нар өөрсдөө бол хохироод байгаа. Тэгэхээр ямар ч тохиолдолд сонгуул боллоо. Энэ сонгуул хүрэхэд дараагийн сонгуул хүртэл нь энэ засгийн газар доктортой ажиллаж идэг ийм эрхцүүн орчингоо бид нар бол тогтоох зайлшгүй шаардлагатай. Энэ дээр одоо хүн болон янз бүр би ч гэсэн өөрийнхөө бодолтой. Жишээлбэл ерөнхий сайдыг яг одоо энэ ерөнхийлөгч сонгож байгаатай адилхан арт түмний саналаар ерөнхий сайдыг сонгодог болвол энэ өөрөө арчингоо гайгүй бол. Нэг үүрэл бол одоо нэлээд хүчтэй гүйц засгчлууд зарим нь ерөнхийлөгч толгойд явдаг, зарим нь ерөнхий сайд толгойд явдаг. Ийм засгийн газрууд өөрөө яг нэг бүрэн ерхий хугацаанаас нөгөө дараагийнхаа сонгуулаар одоо бүрэн ерхий хугацаа дуусах хүртэл ингэж явах энэ болцон бусад улсуудын жишээс харахад бол их харагддаг. Энэ гүйц заслын тэргүүнээ хэн ч гэж нэрлэж болно, ерөнхийлөгч гэж нэрлэж болно, ерөнхий сайд гэж нэрлэж болно. Энэ нь өөрөө хамаагүй. Гол нь арт түмний мандат. Тэгэх юм бол их хурл дээр зөвхөн импичментийн л асуудал үүснэ. Импичмент гэдэг мань өөрөө зүгээр 39 коноп нийлээд унагдгаас бол хамаагүй илүү хамгаалттай ийм гүйц засгал болох байхгүй юу? Аа арт түмний мандат. Тийм ерөнхий сайд ч өөрөө хамаагүй илүү асуудлуудыг шийднэ, хамаагүй илүү ийм засгийн газар зоригтой ажиллана, хамаагүй илүү одоо хөгжлийн бодлогын тухай бол ярьж эхэлнэ. А тэгэхгүй бол ингээл дандаа төвхтөө, дэгэтэй те нэг ингэчих юм бол ингээл унгээл нэг сайд нэг их хурлын гишүүн л нэг сайдын асуудлыг ярьдаг, нэг засгийн газрын асуудлыг ярьдаг өнөөдрийн энэ тогтолцоо маань үргэлжлээд байх юм бол тэнд бол нэрээ үнэхээр хэн ч гэсэн очиж ажилласан ийм л одоо дүр зургаас гарахгүй явах юм ба. Энийг л тодруулах гэдэг юм би. Хэрэглэх газрын дарга нь байсан. Өөрөө тэр дарга нь байсан, өөрийнхөө танхимыг огцруулад ерөхий сайд болохын зорилго нь юу вэ? Гэхдээ ер нь тэр бол дахиад 12 оны шинчлэлийн засгийн газрын бидтрийн хэрэгжүүлж дуусаагүй зөндөө ажиллаад байсан. Энэ ажлыг бол хамгийн сайн мэдчихсэнийх хавьд өргөжлүүлэх нь зүйтэй юм байна. Үлдчихэж байгаа энэ хугацаанд 16 оны сонгуул хүртэл бид нар өшөө олон ажил шийдэх болцоо байна гэдгээс. Тэрнээс биш одоо юу гэдэг нэг их хурл дээр олонх цөөн хулгаж унагчаад тэрний шагналын ч юм уу өөрө төрөө асууж ах шиг байна тийм ээ. Ингээс дээшээс дэвшигдэж байгаа юм шиг бол яваагүй шүү дээ. Би нөгөө 3-400 хүнтэй үндэсний зөвлөлт хороон дээр очиод одоо үлдчихэж байгаа хугацаанд ингэж ажилланаа, ийм юм хийнэ. Манай засгийн газар би ерөнхий сайдтай томлох ийм юм хийнэ гэдэг. Тэр бодлого маань дэмжигдсэн учраас би ерөнхий сайд болсон байхгүй юу? Нөгөө хамт өршөлдөжсэн бусад хүмүүсээс илүү ийм л зүйл бол болсон юм байна. Энд бол ямар нэгэн хувилтоны онол байхгүй. Яг л ардчилсан тогтолцоо, ардчилсан зарчим өөрөө нөгөө олон цөөхөөр хоёр явдаг. Гэхдээ намынхаа шийдвэр гаргадаг хамгийн дэд байгууллага дээр очиж шийдвэр гаргаж өгч. Тэрнээс нэг бүлэг дээр ч юм уу, их хурл дээр ч юм уу ийм асуудал бол болоог үлдээ. Таал хийж ээж тэр зүйл нь одоо зориг биелэх, тэр ажил биелэлээ олох ийм бодол байсан юм байна л да. Бусад нь бол ерөөхдөө одоо жишээлбэл тэр хойд бас ерөнхий сайд энийг хийж чадахгүй байна гэж үзсэн байна л да тий. Тэр бол ерөнхий сайдыг огцорчны дараа шүү дээ. Тий. Тэг огцорчны дараа тэрийг бол мэдчихсэн байна шүү дээ. Юуг нь мэдчихсэн гэж? Одоо ерөнхий сайдыг огцруулнаа, огцруулаад би ерөнхий сайд болно гэдгийг ерхийд бол гадарлаж мэдчихлээ шүү дээ. Өвгүй гоо тийм бол байгаагүй. Тийм бол байгаагүй. Энэ засгийн газрыг огцруулахын төлөө эцээ хүртэл бол бид нэр явсан. Тэр их хурлын олонх дотор орж зөндөө ажилласан. Тэгэд эн чин зөвхөн нэг санал хураалт болоод засгийн газар унчаагүй шүү дээ. Тэр чинь бүр 2014 оны хавраас ахуулаад 13 оны хавраас ахуулаад ардын намынхан тавиал гэсэн засаг огцруулга. Бид нар чинь нэг ихний цохилтын давсан 14 оны хавар дараагийн цохилтын давсан дахиад 100 нь тэгжээч намар нь олж иж бүр ингээд 11 сард төлөө
засаг бол огцорсон байх. Энэ ч өөрөө маш олон цохилтын дараа энэ засгийн газрыг ажилуулахын төлөө бид нар бол үнэхээр хичээж, үнэхээр байдгаа зориулж ирсэн ийм л цаг хугацаанууд л да. Хажуугаар нь засгийн ажиллаа хийн, тийм ээ. Ус төрийн хэрүүл тэмцлээс гадна. Энийг яагаад хэлж байгаа юм хэрэг харьцангуй залуу дунд үеийн төлөөлөл тэгээ ерөөсөөдсэн хүн таныг бол бас болсрал төрд ажилласан туршлагын зүгээс ч гэсэн хүлээвшүрэх бас баггүй цөнгөн хүмүүс бий. Энийг ягаад асууж ийн вэ гэхээр ер нь бол монголчуудыг та бид хоёр төрөн бас хэллээ. Энэ манайхан ерөнхийдөө ингээд нэг юм монголчууд элтгүй ер нь энэ нийгмийг туулж байгаа хүмүүс аливаа юмд итгэл ундаг. Тэгээ ерөнхийдөө юмыг нэг өнгөөр бууддаг ийм хандлага үүсгдэг гэж. Энийг бол сэдрээс алхам болсон. Аа нам олон болсон. Тэгтээ олон судал авсан, засгийн газараа байгуулсан, сөрөгчнүүдийн нэлээ дахиад унгаасан, дахиад засгийн газараа байгуулсан, эвслийн ч гэсэн. Одоо ингээд сая Монгол Ардын нам 16 оны сонгуульд ялд байгууллаа, 65 судал аваад, одоо дахиад өөрөө өөрсдөө унгаад ингээд байж байна. Энд юу үүсдэг гэхээр олон нийт эргэлзэж эхэлдэг. Хинд итгэхээ, мэдхээ байж эхэлдэг. Тэгээ энийг хийхин одоо энэ бол их хортой зүйл л дээ. Өөрөөр хэлэх юм бол намд итгэхгүй болно гэдэг бол бүр бодлого сайшаа болно л гэсэн үг. Одоо бид нэр үйдэж байгаа бийдагч гэсэн гэж ямар хүмүүс байх вэ? 20 оны сонгуулиудаар төлөвшөөгөө намууд яах вүлээ энэ улс орно. Тэгэхээр энэ хор хохирлттой зүйл рүү яагаад явсан бэ гэж. Тэнд нэгдэд явсан бэ гэдэг энэ талаар л танаас яриулах гэж байгаа юм л да. Ийшэл чиглээд ирсэн. Тэгээ Монгол Ардын нам одоо бас яг тийм л байна л да. Тэгэхээр төрийн доктортой байдлыг хангаж. Тэгэхээр таны шимжлэлтэд би бас санал нэг байна л да. Тимч очоос бид нэр 16-нд дүнгээ тавиулсан. 16 он дүнгээ тавиулаад авсан судал маань ч гэсэн асар дөвшөгөө унсан. Нөгөө намд ихтгэл хүлээл гэсэн 65 судал. Би бол бас нөгөө орсуудын зүүр үгэдэг л дээ нийт худаа бис добра гэдэг тийм ээ. Муу юмд ч гэсэн мэдээ сайн юм байдгаа гэд. Би ингээ хэдийгээр бид нар ингэж их хүнд ялагдсан ч гэсэн бас энэ одоо их хурл дээр бүр үнэлэхүй олонх бий болчлоо. Энэ үнэлэхүй олонх өөрөө их олон одоо гацаагаад байсан хуучин их олон эвсэлтэй олон намтай судалтай байхад шийдэгдгүйсэн их олон асуудлуудыг шийдэх болов үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг хийх болов төрөө хилдэг улс төрийн намуудын санхүүжилтийн хууль мөлөөс ахуулаад олон жил хүлээгц энэ асуудлуудыг бас шийдэх болов гэж ийм хүлээлттэй байсан. Тэгээд ингээд хараад байхад одоо бол ингээд би мэдээж ардсан намын сөрөг хүчний хувьд цөөнхийг бас ингэж агуулж байгаа үний хувьд бол шүүмжлэхээс өөр аргагүй л дээ. Өнгөрсөн 3 жилийн ингээд амьдралыг харахад эдийн засгийн бодлогын нэгч том асуудал шийдсэнгүй шүү. Объектд хэтрүүлж нэг асуудал шийдсэн. Тэр нь юу байсан гэхээр зарим нь одоо л мартцсан баг. Олон улсын валютын сангийн хөтөлбөрт хамрагдсан. Энэ бол эдийн засгийн бодлогынхоо хувьд бол бас хийх төстэй. Гэхдээ манай засгийн газарс яг валютын санд хөтөлбөрт нь орч чадаагүйч яг орсон юм шиг эдийн засгийн бид нар арга хэмжээ төсвийн арга хэмжээг бол авч явуулж ирсэн. Яг нөгөө зардлаа хасаал юугаа бас орлогоо байдгаар нь буулгаад яг бодиттой төлөвлөд энэ бүх зүйлүүдийг бол хийжсэн. Өөр яг эдийн засгийн бодлогын ямар шийдвэр гаруй та бодож санаад хэлдэг. Надад бол байхгүй жишээлбэл тийм таарсан бас харагдахгүй. Яг ийм байдлаар л яваад байгаа. Тэгэл өнөөдрийн өдөр тутмын бидээ одоо амьдралыг хардаа. Тэгэл нэг тийм хүн ярьсан, сенсац ярьсан, хэрэг ярьсан. За мэдээж хариуцлага ярих хэрэгтэй. Хариуцлага ярихдаа бид нар бас дахиад зүүн үндсэн дээр ярих хэрэгтэй шв. Одоо тгсэн чинь дахиад бүр ингээд нэмэг цэвэр юм. Тэгэд одоо яг энэ улс төрийн энэ хоёр гол нам энэ дэр одоо толгой нүгтэх хэрэгтэй байхгүй. 20 оны сонгуулиар одоо босод усуд болж байгаа шиг ийм асуудал болов яах. Баахан бие дагч гарч ирүүл яах. Эсвэл бэлэн болж төлөвшөж чадаагүй байгаа хин нэг 3 хүчин гарч ирүүл яах вэ? Ёстой жинхэнэ айл гэр толно гэж хэвээр яг тэрнтэй адилах юм болж дуусан шв. Тэгээ эндийг одноос бид нар ярихгүй бол хизээ ярих юм. Тэгэхээр би бол ийм асуудлууд үүснэ. Олон нийтээс ингэж дүгнэн. Тэгээ ер нь манай намч гэсэн олон нийт нийгэмд бол асар их нэр хүнд хитэгэр ерөөхэй сайд болоод тодорхой асуудал шийдэх ч гэсэн энэ бол хас хоноо болно гэдэг та мэдчихсэн. Тухайн үед бас намын томхон лидер байсан хүний хувьд мэдчихсэн. Тэгээ энийг болвол хийхдээ зөвхөн таныг бие даагад хийсэн гэж ерөөхдөө бодохгүй байгаа юм. Одоо улс төрчдийг хичнээн нуусан ч гэсэн олон нийт нэг зүйлд өвөндгэлтэй. Энэ хин нэг юм болвол хин нэг улс төрчийг хин нэгэн улс төрд эхэлж хөтлж оруулдаг, заа зүйл сургадаг. Тэгээд дараа нь нэр нөлөөтэй тэр улс төрч одоо замыг нь засч, дэмжиж, зүтгүүлж ингэж явуулдаг гэж. Таныг улс төрд хин анх хөтлж оруулж ирээд өнөөдөр хүртэл ерөөсэй болтол ерөнхийн дэмжиж явсан.
Анх яг улс төрд орох юм Монголын залуучдын холбоо гэдэг. Өнөөдөр манай Монголын залуучдын холбоо бидний үед ажиллаж байгаа дэлхийн шилдэг залуучдын байгууллага гэдэр болоод үнэхээр бас яг энэ залуу хүмүүсийн хүсэж байгаа, бодож байгаа зүйлийг хийгээд явчихсан ийм байгууллагатай. Одоо бол харамсалтай нь бол тэрэндээ бол хүрэхгүй ингээд чимээгүй болоод алга болчихлоо. Тэр үед бол үнэхээр залуучуудын эрх ашигыг хамгаалахын тулд залуу гүйлгүүр энэ улс төрд орж зүтгэх хэстэн байна, юмнуудыг өөрчлөх хэстэн байна гэдэг. Би бол 27-хан настай багтаал анх усыг хуралд өвсчихсэн. Намайг энэ шийдвэрийг гаргахад нөлөөсөн бол яг энэ залуучуудын байгууллага. Энийн юм дээр орсон. Мэдээж тухайн үед бол итгэлээ өгчөөсөн, одоо хамтарч ажиллаж байсан зөндөө олон улс төрчнөр байгаа. Энэ хүмүүстэй би бол бараг ингээ 20-30 жил хамт яваал ирчих. 29-хан настай залууг өөрийнхөө танхимд жишээлбэл орж ажиллаж чадна гэдэг итгэлээ өгчөөсөн тэр үеийн ерөнхий сайд байна. Одоо энэ элбэгдорч ерөнхийлөгч тийм үү? Анх удаа би 29-той байхдаа танхимд нь орж гэгэрлийн сайдаар бол ажиллаж ирсэн. Алтан хоёг байна. Бас сатлахын анхны энэ кабинетэд орж ажиллаж ирсэн, хамт явж ирсэн, нам дээр бүлэг дээр чсэн бид нар хамт ажиллаад явж ирсэн гэдэг. Ингээд ийм ажилтг хүмүүс бол мэдээж бол зөндөө хамтарч ажиллаж ирсэн. Lime on Fresh 100% байгалийн гаралтай орц. Органик төмсний чипс тафл. Таны дэлхийг тарих гүртэн болъё. Хөгжилтэй аялал компани. Монгол хүн та аялахад бэлэн үү? Хорвоо ертөнцийн гайхамшигт тогтц, үзэсгэлэнт байгалийг төлөж, гадны орны хөгжлийг нүдээр үзэж, сэтгэл юугаа баясган бүтэн жилийнхээ альжаалыг тайлхаар гэр бүл анг хамт олноро аялалд гарахаар зэхэж байна уу? Тэгвэл аялал жуулчлалын үйлчлэгээрээ монголчуудынхаа сэтгэлд хэдийн нийцэж итгэлийг нь олж чадсан хөгжилтэй аялал компани та бүхнийг хөх хот газрын диважин Хайнань арлын аялалдаа орж байна. Та мөрөөд бид бийлүүлье. Хөгжилтэй аялал компани. Эрүүл цэвэр байгалийн хөрсөн дургуулан өндөр технологиор боловсруулсан цэвэр органик түнсний чипс. Химийн бодис агуулгагүй учраас шингэц хурдан хамгийн эрүүл зөв саналт. Органик түнсний чипс тафл. Lime on Fresh 100% байгалийн гаралтай орц. Одоо ингээд залуу үеийн дунд үеийн улс төрчдийг харахаар хоёр ангилагдаад байгаа. Нэг нь бол өөрийг нь анх хөтлж оруулж ирсэн зөвлөн зөвлөн тусал зааж исэн хүмүүсийг эрх мэдэл төрөхээрээ шууд нөлөмдөг. Одоо энэ бол энэ шиг адгийн хүн байхгүй гэж өөрийг нь одоо хөтлж оруулж ирсэн хүмүүсийг хилдэг. Нөгөөх нь бол дэмждэг. Энэ хүн бол энэ хүн зөвөө гэж дэмждэг. Гэхдээ дэмждэг хүндэлдэг гээд алдаа дутагдлын нүдэн ханд өнгөрөнгөхгүйгээр балансыг барьа явдаг. Та ялны. Би бол ер нь бол асуудлын мөн чанарыг, бодлогыг, зарчмыг, үнд зүйлийг л барьж явах юмсан. Инээс хацаасч байгаа юмсан гэж ингэж явдаг. Би хувь хүнлөө нэг халдаж дайрах хэрэлтгийг бол бас өөрөө хувь хүний миний арансан ч бас тийм тэгж эсгэлж гисэн тийм. Тийм учраас би зүгээр ингээд ажлын юм дээр хурал дээр сууж байгаа хүн мөнтэй хэрэлдэх, санал зөвлөлцөх, үг солилцох юм уу зөндөө байдаг. Гэхдээ би хизээч гарч иж араас нь намаг тэр үед тэгж яхад энэ ингэдэг байсан юм одоо ийм биш тэгэж би нэг ч юм л дайрч байгаагүй. Чи тэр үедээ нүүрэн дээр нь ийм зүйлийг хэлжсэн бол нэг хэрэг. Хэлж чадаагүй л араас нь хэдэн жилийн дараа тийм яриад явчих ямар шаардлага байхгүй шүү. Хүнд чинь этик гэж юм байх хэвээр, жудаг гэж юм байх хэвээр тийм ээ. Аль аль нь байх хэвээр л гэж. Тийм учраас би хүнтэй ярилцсаа илүү
проблемтай асуудалтай хэрэлдэж авъя. Хүнийг барьж авахаас илүү асуудлыг барьж авах чинь ойл гэж бодсон. Зарчмыг барьж. Би одоо жишээлбэл та энэ асуултаар намайг хэлчихэж байгаа багт одоо хин нэг хүн лөө ч юм уу ингээд нэг дайраад орчихлоо гэв. Би бол орохгүй. Одоо жишээлбэл надлуу дайрдаг хэвлэлээр ингээд микрофон бариад телевизээр юм уу юмор гарахаар надлуу банк тарьдаг хүмүүс бол байдаг. Би ихдээ тэр хүмүүсийн өдөс чи юм уу тийм штэ гэж би хизээч араас нь гардггүй. Тэр ярьж байгаа харин асуудлыг нь тэр асуудал чи юм байсан. Тийм байсан шүү л гэж ингэж ярихыг л хичээж байна. Энэ бол миний өөрийнх нь л. Ерөнхийдөө чаас элбэгт орж гэдэг хүнтэй таныг баг залуугийн л ойр дотн харьцаатай гэж хүмүүс үздэгэлтэй. Одоо холбоо сэлбэг хэр байгаа вэ? Тэр хүнтэй ер нь ямар ухраас холбогдож илүү ойр байдаг вэ гэж асуусан хэрэг. Гэхдээ би бол одоо жишээд бол ууш төрт ч юм уу ойрхон хүмүүс ярих юм бол энэ элбэгт орж ерөнхийдөөс асангаас хамаагүй л ойр хүмүүс надад маш олон байгаа шүү дээ. Тэгээ өөрөө нэр цохоод ингээд асуугаад байх шиг бас ингээд хүмүүс шиг ингээд те нэг хүүхэлдэ мөхөлдө юу өдөр гэн. Тийм бол байхгүй. Он цагийн дараа л юу дээ. Тэгээ сайхан ч гэсэн би тэр нэг хэвлэлийн багруулын үтсэн сайхан билэг надтай ихтгэл үнэмшлэрээ хамтарч ажилласан гэж хэлсэн бэлээ. Яг л тэгсэн учраас надад энэ хүн өөр юм ярьсангүүдэ гэж би ч гэсэн бот. Би ихтгэл үнэмшлэрээ л ажилласан. Одоо ингээд ажил юу ягаад явсан учраас бид нар бол яг ажил хэрэгээ холбоотой учраас одоо тийм анд найз нөхдийн бол холбоо гэдэг юм бол байхгүй шүү дээ. Одоо ажлаа би ажлаа өгснөөс хойш ерөнхийлөгч 17 онд ерөнхийлөгчийн сонгуул болсон тийм ээ. Тэр хооронд би одоо ч нэг л удаа уулзсан. Иймэрхүү л байдалтай. Одоо бол өнөөдөр бас дахиад тийм ямар нэгэн холбоо илдэв юмнууд бол байтгүй л ингэж явдаг. За тэгвэл ингээд бүх юм байглаараа явжгаад 2016 онд сонгуул болдог. Сонгуулийн яг өмнөхөн Монгол улсад нэг түүхэн шийдвэр гаргасан. Одоо яг идэ яригдчихэв. Эрдэнэ төлөврийн Орсын талд байсан 49% Монголд ирлээ гэж та бахархалтайгаар телевизээр мэдгдсэн. Энэ зүйлийг одоо олон талаас нь тайлбарлаж байна. Зарим хэсэг нь бол Оросд байсан мөнгөнийхөө талыг, Оросд байсан хөрөнгөнийхөө талыг Монголд авчирна гэдэг бол түүхэн гавья. Нөгөө талдаа энэ бол хууль зөрчсөн. Одоо эрх мэдлээ урвуулн, давуулан хэтрүүлэн ашигласан ийм үйл явдал болсон гэж. Тухайн цаг үед ягаад яг юу болсон юм бэ? Нэг товчхон. Одоо бүр гоё нэр мэртэй болсон юм л. Эхэндээ Эрдэнтийн хувьчлал гэж айгүйх ярьдаг ус 49% хувьчлал гэдэг. Тэгээд манай дээр 51% байсан. Бид нар 51-ийнхээ 49%-ийг бол хизээж хувьчлаагүй шин. Оросын талд байсан хувь Монгол руу ирсэн тийм үү? За энэ бол Эрдэнтийн хувьчлал бол биш юм байна. Эрдэнтийн лоувер гэж одоо сүүлийн үед айгүйх яриад. Тэгээд лоувер гэж юм бол тэгээд үр дүнд нь яасан. Монгол 51% та байсан. Өнөөдөр 100% та болчихлоо. Хин хэнийг л өөрчилсөн. Тэгэхээр Монголын компаниуд ч Оросыг л өөрчилсөн юм уу те? Эсвэл бид нэр одоо л өөрчилчих юу те? Ийм юм. Тэгэхээр лоувер гэд нэрлэдэг байгааг би бас ерөөсө ойлгохгүй. Тэгээ яг юу болсон юм бэ гэнэ? Одоо ингээд өнөөдөр хэлэхэд бол маш энгийн зүйл байхгүй юм. Мэдээж засаг Монгол улс тийм үү? Энэ Эрдэнтийн 51% нөгөөх нь харь газрын 49% дээр байгаа. Энэ Монголд үргэж ирчээсээ мэдээч хүснэ. Тухайн үед 2016 оны одоо энэ асуудал шийдэгдэл 6 сар хүртэл Монгол улсын засгийн газар их хурлын нэгч албан тушаалтан энэ Эрдэнтийг Монголд одоо өгөх ёстой гэдэг зүйлийг Оросын талтай нэгч тийм яриа хэлцэл болж байгаагүй. Манай гадаад харилцаан дээр. Энийг бид нэр хотлоод авчи, хувьчлаад авчи 100% болчих гэдэг. Оросод өөрсдөө санаачилсан түүх бол байдаг. Бас Оросод манад өгчээ гэдэг бол зүйл бол бас байхгүй. Би тийм зүйл хинтээ ярьж ясныг бол мэдхгүй. Зарах тухай ярьж байна. Оросын талд 49% нь ихэндээ Оросын албаны улсын засгийн газарт байсан. Дараа нь сангийн яам руу шилжчихсэн. Дараа нь сангийн яамнаас төрийн өмчийн орон руу шилжчихсэн. Дараа нь төрийн өмчийн ороосоо тэр компани руу шилжчихсэн. Орос тех гээд. Ийм бүх процессыуд яваад байхад монголчууд бид нар дугаал ичсэн. Зөвшөөрөл энэ юмнууд ингээл явчихсан. Ийм л юм байна бидний түүх. Би одоо жишээ авал яачих вэ? За өнөөдөр тэгвэл юу вэ? Улаанбаатар төмөр замыг хоёул яарэ. 50-50%. Өнөөдөр энэ Улаанбаатар төмөр замын 50%-ийг Монгол руу оруулж ярьж байгаа тийм албан тушаалтан байгаа юу? Би юу сонсоогүй. Таавал сонсоогүй бах. 50-50%. Энэ өмчлөлийн тухай асуудал нэг ч яриагүй. Бид нар 50%-ийг 1% нэмээ 51 болгочихё гэхэд Оросын талаас өчнө олон асуудал явдаг. Тэгвэл манад гүйц захирлаа өг. Бид нар төмөр зам дээр Орос үнэ 50 дараа өчнө олон юмнууд ярьдаг. Нөгөө татвар матурын асуудлууд багш. Тэгээ бүтэхгүй юм байна гэд ингээд энэ яриа хэлцээд ийм л яриануудтай явж идэг. Гэтэл 2016 оны тэр сонгуулийн өмнө Монголын
одоо компани төлөөлөл нь хүчрээд бид нар эрдэнтийн 49% Монголд авчрах боломж бүрдчихлээ. Засгийн газар энэ шийдвэр дэмжиж өгчээ гэсэн. Миний оронд байсан монгол хүн одоо жишээлбэл Лото Самбо та миний оронд байсан бол энэ тохиолдолд яах вэ? А тэд нар ихтэй ярахта нэг зүйл хэлсэн бид нар а одоо энэ хүмүүсийн яриад байгаа идүүцэд байгаа уурлаад байгаа бүх зүйлийг тэр үед засгийн газар ерөнхий сайдсан бас тэд нартэй ярьж хэлсэн байхгүй юу? Ягаад бид нар засгийн газар давуу ирэхээсээ татгалзах ёстой? Ягаад засгийн газар авчих болохгүй юм? А тэнгууд өөдөөс бид нар энийгээ батлая. Эдгээр бол зөвхөн бид нарт өгөөд байгаа маа. Тэд нар өөрсдөө тэгвэл батал та нар тэгвэл тэр юм авчирч өг гэсэн. Тэд нар захиа авчирч өгдөг байхгүй юу? Би бол энэ нөгөө бас одоо манай оюун үед эднэр чи яриад бүх юм нууцаас гаргацсан учраас би бол хуучин бас энийг бол ярьж чаддгүй байсан зүйл л дээ. Тэгээ одоо яг энэ захиаг нь бол авчирч өгсөн юм байна. Энэ захиан дээр юу гэдэг вэ гэхээр зэрэг бид нар Монголын засгийн газрыг оруулад ямар ч улсын засгийн газар ямар ч төрийн өмчийн болон бусад компаниудыг оролцуулад бид нар хинтээ ч энэ эрдэнтийн 49% зах хэсэг талар хинтээ ч яриа хэлцээр элдвэ юмнууд бол хийж байгаагүй. А will never be цаашдаа ч хизээч энэ талар бол хийхгүй. А энэ хүмүүстээ ийм бид нар бол ийм гайгүй одоо санаа таарсан ийм айтахан хүмүүстээ бид нар таарсан байна. Энэ хүмүүстгээ хилцүүл хийе гэдэг ийм захиаг өгсөн байхгүй юу? За тэгэхээр одоо хүмүүс нэг гоё юм яриадах. Ингээл тэр үед валютын нөөцөнд жоохон ч гэсэн мөнгө байсан, тэр мөнгөө хэрэглэжгүй яасан, эсвэл өөр газраас зээлмэл аваад Монголын төд. Биднэрт ийм сонголтууд байгаагүй байхгүй юу? Ер нь хизээ Монгол улсад ер нь сонголтууд байдаг байлаа. Сонголт байдаг гэсэн бол одоо эгийн голын усан цэцгэлээс цан баригдсан байх шээ. Сонголт байсан бол өнөөдөр Монголоор дамжиж хин хоолоо явцсан байх шээ. Тийм үү? Сонголт байсан бол бид нар Америкийн мөнгөөр юм уу, энтхийн мөнгөөр энэ төмөр замаа бид нар барьцсан л байх шээ. Тэгэд сонголт байхгүй. Юун тэр их хурл мих хурлд орулж ирэх тийм үү? Юун мөнгө засгийн газар хаанаас босгох уу, барих уу тийм үү? Байхгүй. Нэг бол 49%-га ингээд Монголын компани заруулзаар а эсвэл энэ орцтой л байчих. Өнөөдөр хин нэг надаас одоо өөрөө намайг ингээд өнөөдөр нэвтрүүлэхдээ ураад та тэр 2016 оны 6 сард эрдэнт 100% Монголд болчих болох л байсан юм биш шүү дээ. Тэгээд тэр Монголын тэр компани Монгол залуучууд хайгаад олоод ир чадчихад та ерөнхийдөө өгснээ хийж байж гэсэн. Ягаад дэмждэггүй юм? Одоо энэ Оросд ингээд 49% өнөөдөр байгаа нь дээр байсан юм уу? Гэт та асуувал би юу гэж хариулах байсан юм? Миний орон зүгээр нэг Монгол хүн хин ч гэсэн тэр Монгол хүн ерөнхий сайд ийг сууж исэн бол би тэр монгол хүний гарах шийдвэрийг л гаргасан гэдэгт би өнөөдөр хүртэл 100% итгэлтэй явдаг. Яагаад гэхэл зэрэг Монголын тал 49% наваад манай дээр байгаа тэтгэлэгөө 51 дээрээ нэмээд 100% эрдэнт үйлдвэр Монголын талд ирсэн юм. Тийм учраас би хоёр давхарт ордон дээр нөгөө ерөнхий сайдаар ажилласан 29 хүний зураг өгдөг шв. Би тэр зургаа зураачтай хэлж байгаа би захиалж байгаа хоёр юм хэлсэн. Ард нь миний ард хоёр зураг байгаа. Хэрвээ анзаарсан бол нэг нь эрдэнт үйлдвэрийн дээр Монгол улсын төрийн талбай ганцаараа мандж байгаа. Яг тэр миний толгойсон засгийн газар энэ шийдвэрийг гаргасан. Энэ хамтарсан үйлдвэр хоёр улсын төрийн талбай огцтой газрыг ганц Монголын төрийн талбай болгосон. Нөгөөх нь оюуд толгойн гүний уурхайг сүүлийн 40 жил хийгдээгүй хамгийн том бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн. Энэ бол миний засгийн газрын манай засгийн газрын легаси гэж бас ярьдаг үлдээж байгаа өв юм байгаа маа. Тэгэхээр энэ асуултанд л би таны түр буцаад дөрөв эрдэнтлүүгөө оръё л да. Ийм тохиолдолд Лото Самбо өөрөө миний оронд байсан бол ямар шийдвэр гарах вэ? Зориг нь үйлдэлээ зөвтгдөггүй гэж нэг үг байдаг. Зориг нь их зөв. Зориг зөв шүү дээ. Тэгээ үйлдэл нь өөрөө үйлдэл нь одоо энэ дээр чинь дахиад үйлдэл нь ганцхан л үйлдэл байх шүү дээ. Яг одоо явж байгаар нь энэ дийлийг зөвшөөрнө, эсвэл зөвшөөрөхгүй. Тэрнээс биш би энэ үйлдэлийг зөв болгоноо. Би усыг хурлаас асууя гэдэг. Тийм байхгүй. Ташкентд одоо гурван улсын төрийн дэргэн уулзахын өмнө яг энэ тэр үеэр нь энэ асуудал шийдэх нэг боломж байна. Их хурл тараа явцсан байсан байхгүй сонгуул монгол гэдэг. Дараа нь 7 сард наадмын өмнө нэг цуглуул цуглуул болсон. Хурлын дарга мдээгүй гэдэг яриад л шүү дээ. Надад хэлээгүй юу ч мдээгүй ингэж явж болдго юм уу? Байгалийн баялаг, газрын доорх байгалийн баялаг Дижитал ертөнц хөгжөөд тэр үед хэлжээсэн ярьжсэн бүх юм бол нэг бол сонин дээр, нэг бол интернет дээр, нэг бол бүх юм дээр л байгаа шүү дээ. Тэр үед хэлжсэн. Тэрийг а би энэ Монголын компанийнд би нэг л зүйл хэлсэн. За ингээд ерөнхий сайдын хувьд надад танилцууллаа. Ойлголоо. Одоо
Энэ асуудлаа Монгол Улсын ерөнхийлөгч танилцууллаа. Монгол Улсын их хурлын дараа танилцууллаа. Усны айлгүй байдлын зөвлөлтөд танилцууллаа. Босод одоо гурван гишүүд танилцуул, нөгөө хоёр гишүүд танилцуулсан. Тэд нар танилцууллаа гэдгээ бол дараа надад хэлсэн. Би одоо өөр юу хэрэгтэйг бол хэлж мэдэхгүй байна. Тэд нар танилцуулсан юм байна тий. Тэгвэл одоо энэ ерөнхийлөгч намын газрын дараа худлаа яриад байгаа юм. Би яаж мэдхэв дээ одоо тэгээд хүн болгоод хүндэлгээд байгаа юм байх үү гэж тий. Надад бол би өөртөө фактуудаар ярьж шít. Танилцуулсан танилцуулсан гэж тэд нар бол хэлсэн. За тэгээд ингээд одоо тэгэхээр манайхан энийг л ерөөсөй ойлгохгүй байхгүй ингээд мөнгө гаргаад ягаад засгийн газар авчидгүй юм ягаад энэ асуудлыг их хурл руу оруулаагүй юм яг ийм хайчин дунд байгаа учраас хуульд нийцэх бүх төр шийдвэрийг гаргах гэж засгийн газар оролцсон байхгүй юу хэдэн сар тэндэр кампань ирсэн юм чичсийг авчих ерөөсөй 6 сарын эхэнд ерөөсөй 6 сар тэрнээс өмнө бол тантай ямар ч би энэ талаар бол ямар нэгэн бол мэдээл байгаагүй ийм хардлага байдаг одоо энэ яг сонгуул болж исэн сонголт ялд байгуулахын тулд Монголд одоо ингэж бүтэн одоо энэ Монголын баялагийг Монголд нь авчирлаа гэдэг юм PR хийх гээд мурдахын хацаа болчихоо гэж. Аа над дээр чинь би дахиад бас юуг нь хэлж үгүй гэдэг нь хэлж чадна. Яг тэгэхээр зэрэг энэ асуудлыг харин яг ийм хоёр улсын хооронд хийгдсэн ийм олон улсын харилцаатай холбоотой ийм асуудлыг яг энэ сонгуул болж байгаа үед хийх юм бол зарлах юм бол энэ асуудал өөрөө буруу ойлголт яг тань шиг юм буруу ойлголт төрүүлнэ. Сонгуул ялах гэж юм уу, яах гэж юм уу хийсэн юм шиг. Бид нар энийг сонгуул болсны дараа 6 сарын 29-нд сонгуул болсон. 7 сарын 1-нд энийг зарлая гэд сонгуул болсны бүр дараа хийлээ гэд ингэж байчихсан. А тэгтэл манай нөгөө засгийн газрыг бүрдүүлж исэн Эвслийн засгийн газрын нэг хэсэг одоо Монгол Ардын Хувьсгалт намынхан байна. Гурван одоо гишүүн нь гарч ирээд сонгуул одоо яг болж байгаа өдөр энэ асуудлыг сонгуулийн сурталчилгаа дууссан байсан өдөр гарч ирж хэвлэн багвар хийсэн байхгүй юу. Тэнгууд их хурлын дарга ерөнхийлөгч эднэр ч гэсэн. Гэхдээ наа чи одоо ингээд ус төр болоо явчлаа, сонгуулийн болоо явчлаа, засгийн газар гарч тайлбар өгөхгүй бол болохгүй гэд. Тэгээ би гарч тэр яг маргааш өглөө санал хураалт болно гэж хат нь орой 20 цагаас гарч энэ асуудлаа тайлбарлсан шүү дээ. Ямар нэгэн юу ахгүй ээ. Сонгуулийн юм бишээ. Чи Монголд 100% эрдэнэ үйлдвэр ирж байна. Тийм учраас таны ярьж байгаа тэр бол өнцөг бол ерөөсөө байгаагүй гэдэг нь чинь сарагдж байгаа байхгүй. Тэгээд их хурлаас асуухгүйгээр ингэж шийдсэн гэж. Аа одоо их хурлаас асуухгүйгээр гээд их хурлаас харин би хэлж байгаа байхгүй. Их хурлаас асуух гээд ингэ явах юм бол энэ асуудал шийдэгдэхгүй. Одоо өнөөдөр та надаас тэр үед засгийн газар өөрийнхөө бүрэн эрхийнхээ хүрээнд болцсон болох байсан юм билээ. Та нар яагаад шийдэгээгүй юм гээд ял асуугаа суудаж байгаа чинь би өнөөдөр хариултгүй суудаж байсан байхгүй. А тийм учраас засгийн газраас 5 зүйлтэй тогтоол гаргасан юм бид нар. Тэр 5 зүйлтэй тогтоолын 4-р зүйл дээр нь энэ асуудлаа дараа нь засгийн газар их улсын хурлд орж энэ асуудлаа танилцуулаа гэдэг ийм зүйлтэй тогтоол гаргасан байхгүй юу? Энэ нь юу гэхээр зэрэг засгийн газрын гаргаж байгаа шийдвэр хоёр хон тохиолдолд өөрчлөгддөг. Нэг нь засгийн газар өөрөө өөрчлөнө. Нөгөөх нь улсын хурл засгийн гаргасан шийдвэрийг бол өөрчлөх хэрэгтэй. Энэ үндсэн хуулиар заагдсан ийм үндсэн эрх хүмүүд байгаа юм. Тийм учраас тэрийг нь хэрэгжүүлээ. Тэгэхгүй бол энүүгээрээ эхлээд одоо таних шиг зорилгын зөв үйлдэл нь буруу гэж чинь. Одоо үйлдэлээ зөв болгоод явъя гэдэг. Би одоо үртэхтэй үйлдэл нь бол буруу гэдэгтэй би бол тантай тэнд дээр санал нийлэхгүй. Яг л засгийн газар хууль зөрчөөгөө бүрэн эрхэн байсан. Дээрэс нь улсын хурлаа оруул гэж шийднэ. А тэгээд шаардлагатай гэвэл улсын хурл нь өөрчлөлт юм байгаа биз. А гэхдээ надад ямар үнэмшил байсан гэхээр ардчилсан намын улсын хурл бол Монголын тал ороод ирсэн тохиолдолд Монголд ирсэн байна гэдэг тэр итгэл үнэмшил дээр энэ шийдвэр бол дэмжигдэл явах байсан. А Монгол Ардын намын олонх болсон их хурл бол тэрийг бол Монголын тал гэдэг бол хүлээж авахгүй байгаа байхгүй юу? Яагаад тэгэхээр зэрэг тэдний ойлголтоор бол Монголын тал гэдэг бол зөвхөн төрийн өмчлөл юм шиг байна. Тэр нь Монголын тал болж байна. А Монголын талыг бол тодорхойлж байгаа төрийн өмчийн болон бас хувийн өмчийн компаниудыг одоо Монголын тал гэж үзэхгүй л байна л да. Ийм л бодлогын зарчмын байр суурийн ялгаан дээр л энэ асуудал нь гарч ирж байгаа. Тэгэхээр ерөөсө 6 сард орж ирсэн санал тэгэл ерөөсө энийг авахын зүйтэй юм байна. Хугацааны хувьд амжихгүй болж байгаа юм байна. Хугацааны хувьд ч биш. Энэ өөрөө орж ирэл энэ асуудал ингэж шийдэгдүү шийднэ. Шийдэгдэхгүй бол шийдэгдэхгүй гэдэг зүйлийг л хэлж шít. Бид нар засгийн Монголын засгийн газрыг оролцуулаад хинтээ ч дахиж хизээч энэ асуудлаар яриа хэлцэл хийхгүй. Хэлчихэж байгаа байхгүй юу? Тэгэхээр засгийн газар яах ёстой юм? Дараа нь ус төр үүсэн, дараа нь хэрэгт орж магадгүй гэд ингээд Монголд 100% ирэх ёстой байсан энэ 49% га бид нар хэлээр төлөх ёстой байсан нь.
Асууд Монголын 100% болох ёстой байна. Ийм ч шийдвэр байгаа байхгүй юу? Ерөөсөө л юмний засгийн газрын гаргасан шийдвэр чинь энэ. А энийгээ дараа нь усын их хурл дээр өөрөө гэдэг. За одоо дахиад нэг юм хэлээ. Лодо самбуу та жишээлбэл Оросын тал энэ 49%-ийг Монголын тал бэлгэлчлээ гэдэг юмыг сонссноо? Үгүй. Хэзээ сонс? Би ч сонссоогүй. Энэ бэлгэлээгүй. Энийгээ зарсан, худалдсан. Тэр нь одоо ингээд 400 сая гэдэг ингээд бахан схем зураад яваад байна шүү. Хин нэгэн хүн тэнд очиж төлбөр төлсөн байгаа биз? Одоо Оросын тал Монголын талаас мөнгө нэгч нь энэ 400 эдэн сая доллараа төлмөл. Тийм байхгүй гоо. Тэгэхээр төлбөр хийгдсэн байна. Одоо үнэхээр засгийн газар нь их хурл нь өнөөгийн тийм үү? Авъя гэж бодчихвэл бэлглээгүй учраас эн чинь өөрөө өртөгтэй юм чи өртгөл төлөх ёстой шин. Тэм учраас одоо ингээд нэг 400 саяын схем зураад тэрийг яаж босгосон тухай ингээд тий одоо шилбэл одоо тэрнтэй яг адилхан юм хэрвээ засаг өөрөө авъя энийг ингэж нийгэмчлэе гэж байвал яг тэрнтэй адилхан юм засаг өөрөө зурх ёстой байхгүй их хурл өөрөө зурх ёстой байхгүй хаанаас энэ 400 саяыг босгох юм хаанаас зээл авах юм засгийн зээл авах юм бол их хурл дээр орж нөгөө өөрийнхөө таацаа өндөрсгөх хэрэгтэй шүү дээ. Одоо өнөөдөр тулцсан байгаа тийм үү? Тихгүй тулд л одоо онцгой дэглэн зарлж байна л да. Ямар юм тий онцгой дэглэн. А тэр яаг юу гэдгийг заа. А ихгүй тулд хин нэгэн хүн энэ 400 саяын төлбөрийг төлөх ёстой шин. Засаг төлөө их хурл төлөе гэвэл энэ мөнгөө хаа нэг газраас гаргаж төлөх ёстой. Өөрт мөнгө авахгүй бол зээлж авах ёстой. Ийм л энгийн юм байгаа байхгүй юу? А дахиад би нэг жишээ татъя л да. Одоо ингээд жидүү байна. Нэг жидүү зээл авлаа гэж одоо банкнаас бидрүүд бол банкнаас авдаг гэсэн одоо бол шууд ямнаас авдаг болсон мэтэлж жидүү банкнаас зээл авлаа тэгэнгүүт банкын цаанаас нь засгаас төсвөөс мөнгө авсан байж болно да одоо жидүүгийн зээл чинь тийм л гарт юм чи тэгэнгүүт дараа нь нөгөө засгийн газар нь наад мөнгө чинь засгийн газрын мөнгө учраас төрийн мөнгө учраас одоо танаа энэ жидүүгийн чинь үйлдвэрийг бид нар нийгэмчлэлээ тэнцвэл ярьж болох уу болохгүй шүү дээ тэр хүмүүс нь зээлээ төлөөл хуцаагаараа явж ивэл асуудал байхгүй. Яг ийм энгийн юмнууд байгаа байхгүй юу? Хэрвээ нийгэмчлэгийг хүсэж ивэл тэр төлбөрөө хийх. Шинэ газрын шийдвэр гаргахаас өмнө бол та ямар ч хэлсэн Rostech компани манай энэ Монголын корпорац энэ хооронд бол ийм 8 явах нэг тийм мэдчихсэн байна. Энийг бол юунаас өмнө? Одоо энэ таны шийдвэр гаргахаас өмнө мэдчихсэн. Энэ 8 явахыг мэдчихсэн. Шинэ газрын хурдаа 2-3 удаа орсон байхгүй юу? Танд хэлсэн мэдчихсэн. Тэгэхээр энийг бол юу гэж хардаад байгаа хэрэг нэгд хувилдаа гэж хардаад байгаа. Хэрвээ мдэггүй байсан бол Rostech компани Монголтой Монголын нэг компани Монголын талд ирнэ гэдэгтээ их итгэлтэй л байж л дээ. Яг үнэхээр яаж ч байсан Монголын талд ирэх юм байна гэдэг үднээс засгийн газар татгалцсан хариу өгч штэ. Тэнийг одоо засгийн газар бол энд оролцохгүй байхгүй гэдэг. Тэгэд энэ компани хоорондын 8 явъя гэдэг зөвшөөрсөн үйлдэл хийсэн байна. Хэрвээ Монголын талд ирэхийг үнэхээр мдэггүй байсан бол энэ их эвгүй байдал үүснэ л дээ. Шилүүл ингээд Оросын засгийн газар Оросын Rostech компани ингээд 49% ингээд арилжлаа гэдэг юм өгч штэ тийм Монголын засгийн газар санал сэсүүж байна. Монголын засгийн газар үгүй гэлээ. Тэгэх юм бол энэ Монголынхан баялагийг бүр илүү аюултай нөхцөл байдал руу шилжүүлэх юм нөхцөл байдал үүссэн байна л да. Тэгэхээр энд нэг хоёр зүйл үүсэт байгаа. Сайхан бэлэг ерөөхөөс айд хөөвлдсэн юм уу? Их орноос урвсан юм уу? Хоёр л сонголтын дээр байна. Одоо ингээд бүх юм цаг хугацаар хэлээ штэ. 6 сарын ихэнд нэгэнд энэ асуудал ингээд Монголын компани бид нар авах боломжтой байна гэдээ ерөнхий сайд дээр орж ирсэн. Ярилцчихээн. Тий. За энэ асуудлыг чинь засгаараа дгүй хэлцээ. Ийм ийм нөхцөл байдал байгаа юм байна. Хэлцлээ. 6 сарын 9-ний өдрийн хуралдаан ингээд сая бахан нөгөө нууц хуралдааныгээд протоколууд нь гарлаа ш. Тэр 6 сарын 9-ний хуралдаан дээр манай засгийн газрын гишүүд бүгд асуусан байхгүй юу? За танай компани чи ямар компани? Та нар хятадаас юм уу бусад улсуудаас мөнгө зээлж аваад тэр зээлэндээ аваачаад энэ дараа нь Эрдэнтений 49-ийг алдчих юм биш үү? Тийм. Хуулийнхаа хувьд яавал зүв байна? Засгийн газар шийдэж чадхаар байна уу, чадхааргүй байна уу? Энэ зүйлүүдийг ярилцаад даалгавар өгсөн байхгүй юу? Тэгэхэд би бас нөгөө нэг даалгавар өгч байгаа. Яг та нарт өгнө гэдэгт та нар яаж баталж байгаа? Ягаад засгийн газар энийг авч болохгүй вэ? Тэрийг авчихэд саний энэ захиаг авчирж үзүүлж байгаа байхгүй юу? Тэр нь 6 сарын 17-ны өдөр. Дараа нь бид нэр 6 сарын 20 8-нд лөө за ийм ийм нөхцөл байдлыг шинээр үүслэхэд ингээд хилцээ явчих.
Тэр энэ бүхт юу нэг ямар ч хувилдан байхгүй нь харагдж байгаа биз. Анх эхэлж мэдээ тэрний дагуу даалгавруудаа өгөөд тэд нар даалгавруудаа биелүүлж орж ирээд за ингээд яг санал шийдвэр гарах өдөр нь сонгуулийн нөгөө сурчлага дуусахын урд өдөр болж таарсан байна. Ингээд ямар шийдвэр гарах юм бэ гэдгээ яриад шийдсэн байхгүй юу. Тэгэхээр засгийн газарт нөгөө байдал нь яг хэвээрэл байсан. Энэ шийдвэрийг гаргуул Эрдэнтений 49% Монголд ийм байдлаар орж ирнэ. Үгүй бол хизээч орж ирэхгүй. Өнөөдөр хүртэл тав тэрг ингээ яриа суучахад Эрдэнт 51-49-оор Орос Монголын хамтарсан үйлдвэр гэл ингээл явчих. Ийм л нөхцөл байдал байсан байхгүй юу? Одоо харин энэ шийдвэрийг манай засгийн газар байгуулсан тултай өнөөдөр энэ чинь 49-ийг бид нар аав наахгүй, нийгэмчлэл нийгэмчлэхгүй, хууль зөрчиж зөрчихгүй, шүүх мөөх, дээрэс нь онцгой дэглэм мэглэм гээд бүх юм Монгол дотроо болж байгаа үст. Энэ бүх Монгол дотроо болж байгаа процесс Орос орж иж та нар юу хийгээд байгаа юм? Юу болоод байгаа гэдэг чинь нэг ч ярихгүй байгаа. Зүгээр нэг компани давуу эрх олгоод олгож байгаа шалтгаан юм. Яагаад заавал тэр компани юм? Энэ өөрөөсөө орсуудын санал гэж. Долоо самбуу ерөөсөө л энэ. За. Энэ энд нэг ч компаниг бид төр энэ ямар нэг тендер болоогүй байхгүй. Энэ компанитай 8-1 гэж. Би дахиад түрүү дараа нь дахиад нэг хэлсэн шүү. Өнөөдөр Улаанбаатар төмөр замыг одоо нэг ч тийм яриа хэлцээр юм байхгүй ч. Оросын 50% бид нэр авах болч тийм боломж байна гэд Монголчууд ороод ирвэл яах ёстой. Ийм л нөхцөл байдал байгаа байхгүй юу? А мэдээж одоо яг хугацаа нь байх юм бол эсвэл нөгөө нөхцөл нь байх юм бол их хурл мих хурл гэдээ ингэж явна. А яг бид нарт ийм нөхцөл байх юм бол одоо айгаа шийдвэрээ бол гаргаж чадахгүй мэн л та. Тэгээд энэ 50 ер нь бол бас бидний урс төрчтэй хөвдсөн тийм юм яригддаг байхгүй юу? 90-ийн ихэр бас яг нөгөө энэ тэнд нөгөө өөрчлөлт явагдал энэ тэнд нөгөө систем нь затарчих үед орсууд энэ төмөр замаа та нар 100% ав гэдэг их үед манай тухайн үеийн төмөр замын өдөртлөн өө ахнаргүйгээр бид нар яаж энэ төмөр замыг авч явах юм бэ гэдээ аваагүй гэнэ. Тэгээд тэр аваагүй учраас өнөөдөр хүртэл 50-50% л явж байгаа. За. Тэгвэл захиагаараа энэ компанид 8-1 гэдгийг хинт зарах вэ гэдгийг Оросын компани өөрөө шийдсэн байна. Тэм учраас энэ компани давуу эрх олгож засгийн газар тусалсан юм уу? Тэ? Монгол банк жишээлбэл зээл Монголд тусалсан юм. Компанид туслаагүй. Монгол улстад тусалж энэ өмч манад орц. Энэ өөрөө хууль дээр бас ийм хуулийн ойлголт байдаг л да. Энэ special purpose vehicle гэж ийм нөхцөл зарчим байдаг юм. Одоо зөвхөн энэ дийл энэ одоо арилжааг зөвхөн энтэй л хийнэ. Өөр хинтэй ч хийхгүй гэдэг. Ийм зүйлийг л тэд нар ашиглаж хийсэн байхгүй юу? Тэрийг нь зөвшөөрвөл Эрдэнтений хайр усад байсан 49% Монголд орж ирнэ. Зөвшөөрөхгүй бол өнөөдөр хүртэл Орос Монголын хамтарсан 51-49-оор л явна. Ийм л энгийн зүйл байгаа шин. Энэ дээр засгийн газар яах ёстой байсан юм. Тэгэхээр таны төрүүний санаа зов одоо их хурлд оролцуул моролцуул тэрийг хилцүүл гэдэг бүх шийдвэрийг гаргасан шүү бид нар. Тэр 5 залттай тогтоолынхоо 4-р залтан дээр нь бид нар хийсэн гэж хэлээд байгаа байхгүй. Засгийн газарт өөр ямар ч сонголт байгаагүй. Бид түрүүн сонголтгүй юм зөндөл байдаг гэдгийг хэлсэн шүү. Тэгэхэд энийг монголчууд монгол хүмүүс бид нар яах ёстой байсан юм. 100% Монголд орж ирж байгааг оо яах юм бэ? Харийнхаа усад 49 нь явж байгаа. Жил болгон 49%-ийн ногдл ашиг нь гадагшаа гарч ийг. Орос захирлууд энд төрж ирж ажиллаж байгааг. Ингээд явах ёстой байсан. Түр азнуулаад өөр бусад олон компаниудад тэгш боломж олгох нөхцөл байдлыг үүсгэх хилцээр хийх боломжгүй байсан. Ямар ч тийм боломжгүй. Асуулт чинь би яг асуусан байхгүй юу? Тэг чи энд хилээд биш. Аливаа гурав зэтгэ тэн дотроо Монголын засгийн газрыг оруулад Government of any other countries гэж бүх бусад засгийн газрууд тэгээд local болон foreign companies бадана Монголын болон олон улсын гадны компаниудыг ч оруулад бид нар never will be энэ одоо хизээч энэ талаар яриа хэлцэл элдв юмнуудыг хийхгүй гэд нөгөө 49% чинь эзэн хилээд байж шээ. Хэрвээ яг би одоо яг бичгийн орчуулж өөрө хараг болохоор яг хэрвээ энэ бидний сонгосон компанитай хийхээр болов гэдэг зүйл байгаа юм дотор. Хэрвээ энэ компанитай бид нар 8 их хөр бол өөр ямар нэг юмтай яриа зохицуулсан зохицуулоо. Одоо эхнийх нь бол доктор эднэртэй бид нар яриа хэлцээр хийсэн. Эднэр бол most reliable major international financial institution байна гэдэг ийм зүйлийг хэлж байгаа байхгүй юу? А тэгээ эднэрээс өөр хүмүүстэй бид нар хийгээгүй хизээч хийхгүй гэдэг хизээч гэж хэлсэн байгаа юм уу? Never will be гэдэг чи одоо will never be гэдэг чи одоо will гэдэг чинь англиар ирээдүйн цагийн үйл үг зү? Never be гэдэг чинь эцээч үгүй гэсэн. Одоо миний мэддэл англи хэлээр нэг өөр орчуулагч бол өөрөөр орчуулчихгүй байх л гэж би бодож чинь л та. Энд ерөөсөө орсууд өөрсдөө ингэж хийсэн. Хөрөнгө эзэн ингэж хийдсэн байна. Тэгээд ингэ явна. Тэгэхэд өөрөөр тгэл одоо татгалзаа гэхэд за бүр ингэхгүй энэ дээр нь ингэ дэмжээгүй. Тэгээд манай Монголын компани авч чадаагүй байлаа гэхэд дахиад бид нэр тгэл өөр компани байна уу гэх санал
тавихгүй гэдэгт бол ихтэй байсан гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол юу гэх юм бэ? Тийм учраас засгийн газар тийм шиг. А би харин өнөөдөр хүртэл нэг юм баярлж явдаг. Тэр миний толгойсон засгийн газарт байсан сайд болгон дотроос энэ Монголд энэ орж ирээд хэрэггүй байна. Эсвэл орж ирэхээр ингээд дараа нь ийм их ус төр болох юм байна. Тийм учраас бити шийдэ гэдэг санал гаргасан сайд бол байгаагүй. Би тийм учраас тэнд дотор дандаа Монгол хүмүүс байсан, дандаа Монголынхаа төлөө гэсэн ийм сайд нар байсан учраас энэ одоо хэцүү шийдвэрийг зоригтой гаргаж чадсан, нэг дугаар гаргаж чадсан л гэж ингэж бодчих. Тэгэхээр тэр протокол бүх юмнууд нь ил болчихсон шүү. Одоо энэ нуугадах юм бол байхгүй шүү дээ. Тийм л байгаа юм чинь. Монголчууд төрдөө энэ одоо нэг компанид, хувийн компанид төр нь өөрөө мөнгө зээлээд ингээд туслахаас илүүтэйгээр өөртөө төрдөө аваад монголчуудаа ингээд ямар нэг байдлаар ер нь төр юм болсон. Гэхдээ одоо тэр нь ингээд Монголд ирчлээ шүү дээ. Тэр ирэх нь. Одоо өнөөдөр тэр 49 тэр хэлийн цааны энэ ирэх нь байсан бол бид нар ийм ярих уу? За тэгвэл одоо та төр юм. Би зөвхөн нэг юм боддгийн. Одоо энэ ингээд шүүх мөхөн яаж дуусдгийг, нэхурал засгийн газараараа яаж явж эцсийн шийдвэр гаргадгийг тэр бол энэ одоо ирэх хэрэгцээний шийдэх асуудал байна. А гэхдээ би нэг юмд юу үнэмшилттэй байдгүй гэхээр энэ эрдэнтийн 49% олж ирсэн энэ Монгол компани, энэ Монгол залуучууд хизээ нэгэн цагт энэ эрдэнтийн үйлдвэрийн хашаан дотор нь энэ залуучуудад бол хөшөө осох байхаа гэд. Би бол тэрэнд бол эргэлцдэг. Яг тэгэхээр энэ чинь төр засгийн хийж чадаагүй ажлыг энэ хідэн залуучууд хийгээд ирсэн байхгүй юу? Энэ өмчийг Монгол давид ирчихэж байгаа байхгүй юу? Энэ асуудлыг өнөөдрийн хүмүүс ойлгохгүй ч магадгүй. Маргааш бидний үр хүүхдүүд тэртээ тэргүй ойлгоно. Би яг тийм ихтэл үнэмшлэр засгийн газрын шийдвэр гаргасан юм. Өнөөдөр энийг асуудлыг ойлгохгүй байсан ч маргааш энэ хайр улсад байсан 49% Монгол их болж байгаа учраас миний энэ гаргасан шийдвэр хизээч буруудахгүй дэ гэдэг энэ ихтэл үнэмшлэр. Энэ шийдвэр гаргахад манай засгийн газрын гишүүдсэн бас тэгж утсан бахаа л гэж ингэж. За ингээд Монголын талд иржээ. Эрдэнэ төлтөр 100% ямар ч байсан Монголын талд тэр төрийн хувийн хувийн Монголын талд ороод ирсэн. Хэрвээ та одоо ерөнхий сайд хэвэрээ байсан бол яг энэ нөхцөлд яах байсан? Одоо нэг юм яваад. Яг манай энэ дээр бол яг төрийн институцуудын залхам чанар дандаа дутагдаж явж идэг гэдэг юм харагддаг байхгүй юу? Яг цаг хугацааны хувьд сонгуул болоод шин засгийн газар урч ирэнгүүт хэрвээ нэг засгийн газар ажиллаж исэн бол Монголд ороод ирлээ гэнгүүт энэ асуудлыгаа бариад их хурлд оруулах байсан. Хэрвээ ингээл засгийн газар хөвөр ажиллаж исэн бол солигдоол явангууд ч нөгөө шинэ ажил мэл авна гэж нэг хэсэг цал. А дараа нь энэ асуудлыг Монголдо ороод ирчлээ. Энийг нь цаашаа зөв хуулийн хувьд явуулъя гэдэг юм а бодлого. А энэ айгүй гоё ус төрийн сэдв байна. Энэ дээр одоо юу гэдгийг төр авчих юм яг ховд өгсөн байна. Эсвэл мөнгө цуглуулчих юм яг мөнгө нөгөө асуудлын мөн чанарыг ойлгоогүй. Ус төрөө л ихэлж харж байгаа байхгүй юу? Энд хуйлдаа явсан байна. Энд хуйроо нэтергэл ийм юмнууд нь явж эхлээд явахаар нөгөө нэг хувийн хвшил Монголын компани засгийн газар хоёр ойлголцоод юм уу их хурл дээр зөв мэдээлэл өгөөд явах энэ процессууд чинь өөрөөсөө ерөөсөө хоорондоо ингээд үзэлцсэн ийм юм руу яваад орчиж байгаа байхгүй юу. Тэгэл дараагийн бүх зовлонгууд л гарч ирж байгаа шээ. Стратегийн чухлаар төрд байх нь чухал юм уу? Илүү юу? Хувьд байх нь илүү юу? Одоо энэ чинь хуулиар заагаад өгсөн юм би хувийнхаа хүчлийг хилээд явах юм. Стратеги ордын хайгуул бүх юмнуудын төр өөрөө хийсэн бол 51 хүртэл хувийн аав, хувийн хвшил хийсэн бол 34 хүртэл хувийн аав нэг ийм хуулийн нөхцөл ажиллаж байгаа шүү бид нарт тийм хуультай тийм. Бид нар одоо тэгээд энэ эрдэнтийн стратегийн орд 51% төрд байна. Хуулийн шаардлага хангахчихгаа. Хард исэн 49% шүү дээ. Одоо ингээд бид нар нэг 51-ийнхээ 49-ийг ярьж байгаа юм шиг ийм юм яриад байгаа байхгүй юу? Давуу тал юу бий болсон? Орсод байсан Монгол ирсэн. Оо тэр чинь зөндөө олон давуу тал гарна шүү дээ. Одоо жишээлбэл нэг жилийн энэ тийм одоо энэ Эрдэнэ төлөвлөлт чинь яг энэ хоёр улсын хоорондох хилцээрээр байдаг учраас Монгол улсын хувьд үйлчлэхгүй. Олон улсын гэрээ үйлчлэн гэдэг юм. Монгол улсын компанид хувьд мэл бүх юмнууд бол тэр хамаагүй ш тэнд тусдаа гэрээгээр явна, тусдаа хилцээрээр бүх юмнууд явна. Одоо нэг одоо тэгэхээр зөвхөн Монгол улсын компанид хувьд явна. 100% ашиг Монголдо үлдэнэ. 100% шийдвэрүүд Монголдо гарна. Маш олон давуу тал байгаа шүү дээ. Нөгөө борлуулалтын дээр бүх юмн дээр геополитик нөлөөлдөг хоёр улсын хоорондох юм юм сонсдог байсан тэр бүх зүйлүүд алга болж шин. Энд зөвхөн Монголын бодлого явна шүү дээ. Гэхдээ ингээд энэ давуу чанаруудыг дурдах юм бол дуусахгүй л дээ. Одоо төр хяналтаа тогтоочлаа нөгөө 49% дээр. Энэ дээр таны байр суурь ямар байна л гэж асуух. Гэхдээ энэ төр засгийнхны хийж байгаа арга хэмжээнд би гэртээ сууж байгаа хүн байр суурь илэрхийлээд явах. Та зөвхөн гэртээ сууж байгаа сайхан билэг. Ерхий сайд байсан сайхан билэг. Тэр утгаараа хэлэх юм бол 91 оны энэ хуулийг авчирч хэрэглэнэ гэдэг бол би буруу л гэж үзэж байна. Яагаад тэгэхээр тэр 91 оны хууль дээр бүхэн үйлбэр байдаг байхгүй юу? Энд ямар ч хууль хэрэглэхгүйгээр ийм үйл ажиллагаа явуулна гэд. Энийн чинь дараа 92 онд 91 оны 1 сарын хууль чинь 92 онд чинь бид нар үндсэн хуулиа баталсан. Үндсэн хууль
хууль дээр бол бид нар хууль дээдлэх ёсыг баримтлана гэдэг бүр хамгийн ихэнд нь бүх зүйлүүд байгаа. Тэгээ хууль дээдлэхгүй гэдэг ийм хуулиар энэ асуудал шийдэв. Хуулийнхаа хувьд бас жоохон учир дутагдaltaа гэж ингэж харчих. А хоёрдугаарт хин нэлээ би булчинтай чанга шүрмэстэй одоо чанга чаталтай байна гэдэг харуулхаас илүү өнөөдөр засаг энэ хувийн компани хоёр суугаад энэ асуудлаас яаж зүг гарах вэ гэдгийг бол хоорондоо өгнө. Ярих хэрэгтэй юм байна. Чи Монголын л их ашиг шин. Төлбөр нь яаж хийгдсэн юу гэсэн. Одоо тэгсэн чинь бүр ингээд нэг хоёр тийм улс төр хийгээл хоорондоо үзэлцээл шүүх мөхтэй сүултээ бүр олон улсын арбитр шүүх мөх яваад ихлэл эн чин Монгол өөрөл муухай харагдчих. Одоо ингээд нэг зүгээр нэг компани ингээд авчиад төрийн дэмжлэгтэйгээ худалдаад авчиж Монголчууд нийтээрээ ерөөхдөө бол дургуцлаа эсэргүүцлээ илэрхийлээд янз янзэл юм болж байна. Тэр мөнгө нь ингээд босгож ирсэн инглээд иглээгээ таны байр сууриуд бол хангалттай сонслоо. Тэгэхээр одоо энэ дээр яаж нийтэд одоо бусдад боломж олгох байдлаар хийх вэ? Монголд одоо дотооддоо шийдэх боломжтой болчлаа шүү дээ. Тэгэхээр энэ 49% гэдгийг олон одоо 10 хэдэн хуваарын 3 салгаатч байдаг юм уу? Ингээд багсгаад те дуудлага худалдаа явуулаад өөр бусад энэ олон компанид энэ 49% дээр бизнесээ эрхлэх энэ нөхцөл бололцоог олох боломж байдаг. Гэхдээ би одоо яаж шийдэхийг нь бол таач хэлж мэдэхгүй байх, би ч хэлж мэдэхгүй байх тийм үү? Би миний түрүүний хэлдэг юм зүйл байна. Яаж мэдэхгүй шийдэж болох вэ гэдэг. Засгийн газар харин би түрүү хэлсэн засгийн газар энэ компани хоёр өнөөдөр ширээний хоёр талд суух хэрэгтэй байхгүй юу? Өнөөдөр энэ процесс өнгөрсөн 3 жил явж шээ. Юугүй. Зөвхөн ингээд дандаа л хүчээр нэгтлэн шийдэл нөгөө тал нь баахан шүүхтэл дахиад хүчээр явж гэнэ гэсэн үг шээ. Энд ямар нэг байдлаар харилцсан ойлголцол, харилцсан зөвшөлтөл бий болгох нэг ч алхам хийгдэг байгаа байхгүй юу? Энэ юмыг л болох шээ. Би засгийн газрын тэргуун багта ганц юм сэтгүүлчэд ярьцлага өгчсөн. Open door гэсэн. Миний урд тийж ерөнхийдөө сайд ярьж исэн мөнгө би мэдхгүй. Би бол Монгол Улсын засгийн газар энэ компаниудынхаа төлөө хүнийхээ төлөө явдаг багш. Харин улсын нэг одоо том хөгжиж байгаа орнуудын нэг иргэн гадаадад баривчлагдаад юм асуудалд ороход араас нь засгийн газар нь явж очдог шин. Манай засгийн газар өнөөдөр иргэн дээр нэг иргэн дээр очиж чаддгүй мах ядаж нэг том компани дээр очиж явах ёстой шин. Тийм учраас Монгол Улсын засгийн газар би одоо бүх том компаниудын засгийн газар багш. МСС-ийн засгийн газар, Шунхлагийн гэдэг ч юм уу, эсвэл Петровисийн, эсвэл Женкогийн, эсвэл таван богдын засгийн газар багш. Миний гарчиг ярьцлага бол тэгж гарчиглагдаж явж ирсэн. Энэ ингчэж өөрөө үндэсний хөрөнгөтнүүд бий болж ийж, үндэсний том компаниуд бий болж ийж, улс орон хөгжнөө. Үндэсний хөрөнгөтүүд нь төрийг барьад байв л яах вэ? Төрийг барина гэдэг нь үндэсний хөрөнгөтнүүд нь жихнээсээ энэ төрийн удирдлага тэр чигт одоо их ашигар нь барьцсан байв яа. За хоёлаа дахиад юугаа яарэ? Хөнгөтнүүдийн хэдүүлээ дэмжиж л да. Дэмжиж болно. Тэгжэж л явна. Гэтэл тэднэрийнхэн гарт орцсон байв яах юм Монголын төр. Одоо ингээд бидтрийн энэ барьж байгаа зах зээлийн нийгэм, чөлөөт эдийн засгийн нийгэм, тэмээ чөлөө зах зээлийн нийгэм энд бүх зүйлүүд өөрсдөө яг энэ хувийн хөвшилтээр, хувь хүмүүний эрх чөлөөтөөр суурсан ийм нийгэм явдаг. Энэ нийгмүүдийн хөгжилд хүрсэн байгаа нийгмүүдийн өрнөхий дүр зургийг харахаар дандаа энэ том одоо үндэсний хөрөнгөтнүүд том компаниуд дээр төшөглөөд одоо юу гэдэг ингээд 100 том компани ард 1000 дунд компани 1000 дунд компани ард 100 жидүү тийм ээ жижиг одоо компаниуд ингэж явж өөрөө хөгжил нь босдог ийм дүр зураг байгаа шүү дээ. А өөрөн чинь холбож байгаа энэ харин том компаниуд нь очиод ус төрөө захираад байдгүй үгүй юу гэдэг дээр дахиад энэ 2-300 жилийн хугацаанд чинь одоо хамгаалаг бүх механизмуд нь хийцэн байгаа шүү дээ. Бид нар энэ дээр дугуй хийх хэрэггүй байхгүй. Бид нар энэ дээр өөрсдийнхөө одоо бүх бусад улсуудад амжилттай хэрэгцсэн тэр зүйлүүдийг нь Монголдөө авчиж сурчлах хэрэгтэй. Одоо жишээлбэл авилгалтаа тэмцэх тухай асуудлыг ярьдаг. Тэмцэх ёстой. Зайшгүй зөв. Гэхдээ энтэйгээ зөв тэмцэх ёстой байхгүй. Яаж зөв тэмцэж чая? Ягаад бусад тэр хүн хөгжсөн, өндөр хөгжсөн барууны орнуудад авилгалын энэ асуудал маань яг системийн хавьд устдаад байна. Одоо өнөөдөр нэг сургуулийн захирлыг, нэг эмнэлгийн эрхлэгчийг, нэг төрийн албан хаагчийг эсвэл нэг шийдвэр гаргачийг шоронд хийгээд яг энэ ард нь очисон хүмүүс дахиад авилгалын асуудал нь хэвээрээ багах байхгүй юу? Энтэй чинь яаж тэмцэх вэ? Системээр нь яаж тэмцэх гэхээр бусад улсуудад яг одоо сайн хэрэгжсэн жишээлбэл би ганц жишээ хэлэх үү? Одоо жишээлбэл өнөөдөр бид нэр хөрөнгөийнхөө бүртгэлийг бүтээр маш сайн хийх шүү. Яаж хийх вэ гэхээр зэрэг Монгол улсад өнөөдөр байгаа бүх хөрөнгө өөрөө бүртгэлд хамрагдах хэрэгтэй байхгүй юу? Энийг одоо зөвхөн өнөөдөр бид төрийн албан хаагчдаасаа хоом нөгөө хөрөнгө орлогын мэдүүлэг авчих шүү. А хөгжсөн улсууд яа гэхээр тухайн улсын иргэн болгон хоомоо гаргаж өгдөг. Тухайн улсын иргэн болгон энэ такс формо
бөглж өгдөг. Тэгэхээр эцгүй нэг объект байхгүй, эцгүй нэг үл хөдлөх хөрөнгө байхгүй, эцгүй нэг дансанд байгаа мөнгө үл хөдлөх хөрөнгө гэдэг чинь бүгд дандаа өөрийнхөө мөрийг үлдээж явдаг байхгүй юу? Энийг бүртгээд авчил та. Тэгэх юм бол тэр шийдвэр гаргаж байгаа улс төрчдөд ямар хөрөнгө нэмээд очиж чуу? Тэр нь ямар хүнээс алга болчихоо? Эсвэл ямар хүн дээр нэмэгдээд очиж чуу? Энүүгээр чинь гарч ирээд байдаг учраас энийг ингэж авилгалтай маш ач холбогдолтой тэмцээд биш үү? Энийг бид бодлогынхоо хувьд зөв гаргаж ирэх хэрэгтэй. Төвлөрдүүлэх хэрэгтэй гэж байна шүү дээ. Одоо жишээлбэл нийт хэрэн болгоё л та гэж байна. Одоо ингээд төрийн аль багштаас авдаг. Тэгээ хөрөнгө оруулагын мэдүүлгийг харж агаад дүгнж агаад энэ нэг юм хоорондынх нь зодооны хэрэгсэл болчиход байгаа юм л дээ. Чиний юм чинь над ийм юм байна шүү, ийм юм өөрчлөлт гарсан байна шүү, ингэж тэгнэ шүү гэж. Яагаад энэ алхтаа тэмцэх газар төгөл засгийн газар яг энэ асуудлыг яг комплексний эхэлжсэн байхгүй юу? Яагаад тэгэхээр зэрэг бид нар нөөтийн буцаа ойлголтыг эхэлсэн шүү дээ. Энэ нөөтийн буцаа ойлголт гэдэг чинь манай улсад явагдж байгаа бүх гүйлгээ, борлуулалтын бүх одоо нөгөө мөр дээрээ гараа суудсан байхгүй юу? Иргэдтэй 2% өгсөн, 2%-аас гадна бид нэг энэ ажиллагаа эхэлж байхад ерөөсө 200 гатхан л пооз ажиллаж байсан байхгүй юу? Эн тент байгаа. Одоо 400 мянга 500 мянгаар ажиллаж шít. Одоо хүн болгон нэхэд эхэлж шít. Баримт гаргаж өгөн. Ингээд бүх явагдаж байгаа гүйлгээнүүд бэлэн мөнгөнүүд юунд орчлоо? Бүртгэлд орчлоо. Араас нь үл хөдлөх хөрөнгөнүүд, хөдлөх хөрөнгөнүүд бүртгэлтэй орчноо. Ингээд ирэх юм бол яг нөгөө авилгалын чи эсрэг тэмцэх жинхэнэ нөгөө дата бааз чинь өөрөө бэлэн болчихж байгаа. Ингэхгүй байгаагийн шалтгаан нэг л харин яриад байгаа. Яагаад ингэхгүй байгаа юм? Энийг бол мэдчихэж байгаа хэрэг би найдаж байгаа. Энэ төрд бас ухаантай хүмүүс олон байгаа л билгүй. Яагаад ингэхгүй нэхэр энэ өөрөө эргээд тэр нөгөө том санхүүгийн бүлэглэлд энэ төр хатгаастай байна гэдэг энэ олон нийтийн хардлагыг улам баталгаажуулаад авилгатай тэмцэх газар яг авилгатай биш ямар нэгэн зүйлтэй тэмцээд байгаа. Хин нэгэнтэй тэмцээд байгаа гэж харагдаад байдаг тий. Олон нийт гэж харддаг. Хилмдэлж гэсэн тийм зүйл явагдаг. Тэгэхээр яг энэ төрүн та өөрөө бас хэлсэн улс төрийн намуудын тухай санхүүжилтийн тухай хууль ер нь манай намууд яаж санхүүжиж байгаа вэ? Клиентелизм зарчмаар явж байгаа. Тэгэхээр энэ бол байна гэдэг маань нэгэсэндээ хоёлоо яриагаараа энэ төрд бол энэ санхүүгийн бүлэглэлийн нөлөөлөл бол нэлээд байдгаа гэдэг хүлэмжэрч ингэж ойлгож байгаа. Байгаа юу энэ нөлөөлөл? Таны ерөнхий сайд байхад хүртэл мэдэрчсэн зүйлс байгаа. Тэглүү яах вэ? Тэм учраас л эний чинь засах арга хэмжээнүүдийг шатаараатаа авчир. Гэтэ дахиад нэг хэлэхэд манай нэг хөгжлийнхэн нэгцэн бодлого дээр улс төрийн намууд нь бүгд очиж нэгдэгөө учраас сонгуульд ялсан нам болго өөрийнхөө бодлогыг хэрэгжүүлэх гэж үздэг. Одоо жишээлбэл зүгээр нэг жишээ хэлэхэд ихтэй сургуулиудын одоо борд байгаа шүү дээ. Удирдах зүйл. Тэрийг засгаас хамаарлалгүй төрөөс хамаарлалгүй гээд бидний үед шийдээд засгаас холдуулангуу дараа нь ирэх хэрэгчд гарч ирэнгуутай засгаас хамаарлалтай байна томилно. Ингээд бодлогонууд өөрөө нааш шашгаа яваад идэх. Яг ийм бодлогын залгам чанар байхгүй ч одоо энэ дээр уг нь ингээд устрын намууд цугтаад за яг үндсний эрх ашиг үүднээс ийм юмнууд яана. Төрийн албаны өөрчлөлтөө ингэж чинь устрын намуудын санхүүжилтийг ингэж шийднэ. Авилтаа тэмцгийн тулд ийм одоо механизм улс хуурайр нь ийм асуудлуудаа шийднэ гэд энэ дээрээ тогтоод явах юм бол сонгуулийн үр дүнээс хамаарахгүйгээр инлүүгээ яваад нөгөө 20 30 жилийн үр дүн чинь бодтойгоор гарч ирэх байхгүй. Тэгэхгүй бол өнөөдөр чинь бид нар зөвхөн ингээд нэг хэсэг бүлэг хүмүүстэйгээ байлцсан, хүн ярьсан. Энэ тэнд айгүй том хэрэгүүд ярьсан. Шийдэгдэв. Одоо жишээлбэл таныг хилийн хороо тогтоцсон байгаа нөгөө асуудал шийдэгдсэн нь яг таны буруутай эсвэл буруу гэдэг мэдээлэл байна уу? Одоо шийдвэр гарсан. Би одоо ингээд их олон том юм руу орох нь л дээ. Хоёр толгой асуудал дээр дахиад миний нөгөө нэг ордонд байгаа хоёр дахь зурган шүү дээ. Хоёр толгойн асуудлыг ганцхан хөвлбөрөөр тайлбарлах гэвэл айгүй амархан юм багхгүй юу? Ягаад тэр Дубайд очиж гүний уурхаан санхүүжилтийн гэрээнд гарын үсэг зурх ирэх олгосон бэ гэхлээр зэрэг гадны хоёр том компани орж ирээд энэ бүх одоо оюуд толгоогоос эротентоос хамаарлалгүйгээр Монголын засгийн газраас хамаарлалгүйгээр бүх тооцоог нь хийсэн. Тэгээ яг 2009 оны хөрөнгө оруулалтын гэрээн дээр ярьжсан Монгол 53% авна, хөрөнгө оруулагч 47% авна гэдэг энэ зарчим дээр одоо энэ бүх татвар болон бүх юмнууд суудсан байна. Монгол 53 авч чадчихна, эротентоо 47 жил ингээд 99 жил энэ уурхаа ингээд явахад яг ийм байдалтай харагдаж байна гэсэн. Энэ хангахцсан учраас гарын үсгээ зурх гэсэн. Манай хүмүүс очиод бүгдээрээ зурсан. Эн дээр одоо энэ 53 дээр үгүй энэ 47-ийг авч байгаа энэ татварыг нь бид нар инслүүгээ нийлэхгүй бол болохгүй ээ бид нар халуулсан байна хохирсан байна одоо их хурлын гүшүүч нэг тийм яриад байгаа шүү тэгэх юм бол за тэгээ энийг нь авъя тэгвэл 53-аас бид нар юуг нь буцааж өгөх юм нөгөө 47 болохгүй болохгүй шүү энийг л гээл ингээл ярина 53 47 2 өөрөө зүржээвэл бид нар 53-аас бага аваад ирэх юм бол харин эрето тооч бид нар 53-аас бага авчих
түү та нар тэрийг өг гэж ийм хэрүүл хийж болох байхгүй. Энийг хэн гаргаж ирэх юм бэ гэхээр засгийн газар их хурлын гишүүд гаргаж ирд юм биш. Энийг ирээдүйнтэй гаргаж ирд юм биш. Энийг хүндлэнгийн гуравдагч олон улсад хүлийн зөвшөөрөл өгсөн тийм компаниуд одоо институцууд гаргаж ирдэг байхгүй. Миний үед хоёр тийм институц компаниар хийлгэсэн. Одоо энэ Монгол 53% дээр хогцсон гэдэг байвал хин нэг авчирад хийлэг. Би бол 53-аар гарч ирнэ гэдэгт 100% итгэлтэй байна. Миний хэрэг ерөөсөө л ийм юм байгаа байхгүй. Монгол алдагдaltaй байгуулсан байна. Алдагдaltaй байгуулсан бол энийг батал нэг юм байна. Тэрийгэ батлах хэрэгтэй. Яг үнэ. Тэрийгэ батлах хэрэгтэй. Бас нэг зүйл яригддаг шүү дээ. Бас өөр зүйл энэ нэг эрчим хүчний асуудал. Манай оюутлагч нь өөр анханаас нэг гэрээ хүлээсэн үүргээ биелүүлээгүй байна. Энэ дээр асуудал үүсэж байна гэдэг яригддаг шүү дээ. Эрчим хүчин дээр одоо дахиад хүн сүмжилсэн болчихгүй тул би зүгээр их юм бодлого хүн сүмжилсэн за. Монгол улсын байр суурь бол эрэтинтогоор юм уу оюу толгоор цахилгаан станц бариулахгүй байх ёстой байсан байхгүй юу? Манай засгийн газрын үе тийм биш. Алтан уугийг одоо энэ нэг даваа сүрэн сайдын шүмжлэлд байгаа зүйлийг алтан уугийг дараагийн засгийн газрын үед бид нэр Монголоос хийх ёстой гэдэг ийм зүйл гаргачихад явсан. Тэгээ хэрэгжилт нь удаад энэ гутай оюу толгоо эрэтинтог хий гэж байгаа байхгүй юу? Энэ чинь борлуулалт нь маш ойлгомжтой. Манай нэг том мега төсөл байхгүй юу? Бараг нэг төрмөөс илүү хөрөнгө оруулалт орохоор энийг Монгол улс хийчих юм бол тэнд чинь оюу толгоо эрчим хүчин худалдаж авах бэлэн худалдаа авах чинь байна шүү дээ. Энийг Монгол улс өөрөө хийх хэрэгтэй байсан байхгүй юу? Тэгсэн чинь одоо эрэтинтө авлаа гэнэ. Эрэтинтө ч авах юм бол энэ цахилгаан станд орулсан хөрөнгө оруулалт бас дахиад тэр бумаар нэмэгдлээ гэхэл дахиад бидний 34% авах тэр хугацаа хойшоо шидэгдэх ийм юм руу очиход байгаа байхгүй юу? Энийгээр би бодлогын хувьд бол буруу гэдэг. Зөв зөв. Таны ер нь одоо энэ гаргасан шийдвэрүүд дээр бас нэг ер нь гаргасан хоёр шийдвэр дээр чи ингээд маш их хил ам дагуулдаг тэгэд хангалттай тайлбар. Гэхдээ хил ам дагуулж болно. А гэхдээ Монгол хожиж явах хэвээр. Хоёлын дээр нь би Монгол хоцсон гэдэгтээ бол ихтгэлтэй байдаг учраас байгаа юм байна. Тэгэд бас нэг сайн нэг зургатаар гарсан. Нөгөө хуйлзун яамны газрын дарга байсан зөргөт гэж хүн бас таныг Монголыг арбитрийн шүүхтэр ялагдуулах зүйлийг одоо их хийжсэн гэж. Ингээл энэ тэнд ярьдаг л боллоо л да. Тэг өөрөөс нь асахгүй өргөнөөс асах. Харин би ч гэсэн бас сонсчод гайхсан. Яг тэгэхээр эн чинь өөрөө нөгөө нэг төмөртөн орд морт гэх тэр нэг хятад Монголын хоёр компани хоорондоо хэрэлдээд за тэгээд тэр лиценз мэцэнд лөө н орсон гэх тэр нэг хүн мөн барьж орсон гэд засгийн газрыг буруутгацсан ийм арбитрийн шүүхийн хурл явжсэн байхгүй. Тэгээ энэ лөө болохоор зэрэг тэр асуудлыг мэдчихсэн хувийн компани төлөөлөлд орхоос өөр арга байхгүй. Дээрэс нь засаг өөрөө бас үр төлбөрт унах гэдэг учраас засгийн төлөөлөл орно. Тэгээ хуйлзуун яамны тэр газрын даргаыг бол явуулсан юм байна засгийн газрыг төлөөлөөд. А гэхдээ хуйлзуун яамны газрын даргаын харж байгаа өнцөгч нь өөрөө юм явцсан өнцөг шүү дээ. Юуныхи сайчин байгаа мэдээллийн хувьд бол арай өргөн яах уу гэд. Тэгээ дахиад арбитрийн шүүхтэр ялагдах юм бол засгийн газраас олж бид нэр ялагдсан гэдэг. Нөгөө хувийн компани чинь хэрэглээд одоо мөнгө төгрөгөө асуудал үүсвэл яах уу гэд. Ийм хайчин дунд орж байгаа хурл. Тэгээд тухайн үедээ бол нөхөртөө би зөндөө зөвлөжсэн л та. За одоо ингээд аль талыгаа харж яаж юм байгаа хийхгүй болохгүй. Нөхөр бол ингэж ялвал бид нар ялах гээд байна гэд. Би болохоор зэрэг нөгөө хувийнхнтайгаа уучраа олж яриараа гэсэн ийм л үнцэн юмнууд явжсэн. Тэгээ одоо өнөөдөр энэтхэ юмд одоо намайг их орноос орохж байгаа Монгол улсын засгийн газрыг ялагдуулах гэсэн гээд засгийн газраа ялагдуулахыг хүсдэг ерөнхий сайд гэж ямар тийм ерөнхий сайд ер нь байдаг юм. Тэр үед чинь бид нар хаан ирсэн 107 саяын өрөнд унтсан. За дээрэс нь ингээд бүтэн эдийн засаг өөрөө хямралтай бид нар юу 100 байтхаа 10 сая доллар гаргаж чадахгүй ийм хүндрэлтэй байгаа засгийн газар шин. Тэгээ би нэг зүйлийг энэ дээр хэлмээр байна. Одоо энийг хүмүүс жирийн яаж тайлбарлах вэхээр за одоо ингээд бокс юм байна. Манай төгс цогт боксын рингэн дээр одоо үзэх чинь 2 секундэд 2 одоо нөгөө тасалжуулагчтай. Тэнгүүд би очиод хэлж байгаа байхгүй юу? Төсөктөө наад өрсөлдөгч чи айгүй хүнд гар байна. Эхний 10 үедээ сайн цохиулаа, өөрөө бити дортлоо, нэлээд удаар авч, наа чи ядарна. 11, 12-т гараунд дээр нь наатгаа гүцээ гэтгэ. Би тийм юм хэллээ. Мандан нөгөө тасалжуулагч гайгүй ээ төсөктөө чи бол тэр сайн ч гэсэн чи бол ер нь юм чи эхнээсээ дортлоо тоглолч. Дараа нь тэр хоёр боксчид хоёр дасгалжууд гарч ирэв. Нэг нөгөөгөө энэ ихний 10 раунд энэ нүдүүлгээдсэн. Энэ манай боксчид ялагдуулах гэдсэн гэдэг. Ийм юм яриад байгаа бол яг ийм юм ярьж байгаатай адилхан юм ярьж байгаа байхгүй юу? Азар харин бид нэр арбитр дээр яасан. А би дахиад нэг зүйл хэлмээр байгаа. Одоо эн чинь төр засаг дээр ажиллаж байгаа хүмүүсийн этик гэж нэг юм байна. Хариуцлагын асуудал юм аа хоёул. Хэрвээ тэр засгийн газрын шийдвэр, тэр сайдын чинь шийдвэр өөр чин таалагдахгүй бол ямар ч төрийн албаа хаагч өргөлөө өчөө тухай үедээ би бодлогын хувьд нийлэхгүй байгаа учраас намайг ажлаас халж өгөөч би тантай санал нийлэхгүй наа бодлогын хувьд ингээд өөр хэрэг тэр үедээ хийж яваад хамтарч хийгээд одоо бүр ингээд тэр бүр ингээд мессеж зэтэр харуулцсан яаж ч тэр бүр этик жудаг ярих байли
Өнгөрсөн хонь яа. Өнгөрсөн. Тэгээ 2-3 жилийн дараа тэгэнгуудаа амин гоё юм ярьж байгаа. Тэр ерөнхий сайд бол эх орноос орохч исэн. Би эх орноо аварч исэн хүн өтер. Болиоч юм тэнэг утгагүй заwaan зүйл ярих гэв. Тэгэхээр энэ дэр одоо хин ч гэсэн тэр хөрөлсөх сайд ерөнхий сайдтай санал нийлэхгүй. Эсвэл өөрөөхөө салбарын сайдтай санал нийлэхгүй. Төрийн албаагч өргөлөө өгч өстө. Өргөлөө өгчөөд харин юу яаж вэ? Ийм ярьж байл. Зүг. Тэгэхгүй би тэг хойтон юм яриа. Ол тийм шүү. Энэ чинь ерөөсөө төрийн албаны зарчим шин. Өнөөдөр ингэж Монголын төр явах юм бол ийм эсмэл тайчиг төшмөн шиг ийм хүмүүсээр дүрцэн бол энэ ус ямар хүчтэй болох вэ? Асуудалтай байна гэж бодож байгаа бол нэр энийг Монголын төрийн албаагчд улс төрчид одоо яг сайн сонсоод авах хэрэгтэй байна. Яг асуудалтай байна гэж байгаа бол нэрээ яг одоо энэ эрх мэдэлтэй байгаа үед нь хэлэх хэрэгтэй. Энэ өнгөрсөн хойно ярддаг, өнгөрсөн хойно энэ тэнд маш толон үнэн худлаа мэддэггүй фактууд дилэгдэг. Нөгөөдх нь нотлогддог, шүүхэн ч гэсэн нотлоод өгдөггүй, нотлоод өгөөч гэж шүүхэд ч ханддаггүй, хуулийн байгуулалт ханддаггүй ийм нэг тогтолцоо. Үүнд нь ингээд маасаараа итгээд нийтээр итгээд шууд хүлээж аваад ингээд талцаад дайсан бий болгоод дайсагнаад ингээд явдаг. Тэгээд хоёулаа ярилцлага ерөөхдөө дуусахтай шиг ханджа. Таныг бас яарч байгааг ойлгоч. Тэгээд энэ ерөөхдөө та бүхэн ярилцсан дунд ингээд гарч байгаа асуудлууд юу юм бэ гэхээр за үнэхээр нөхцөлөд ийм байсан юм байна. Тайлбар үжин сонслоо. А дээр тэгтээ монголчууд юу гэж хүлээж авч байгааг үгүй тэгэл хол сайн мэдж байгаа. Одоо энэ улс төрчид юу хийж юу ярьж авч байгааг бид нар бүгдээрээ харж байгаа. Энийн үндсэн шалтгааныг та бүхэн ярилцлагаа эхэнд л хүлэн зөвшөөрсөн. Энэ бол ерөөсөө Монголын төр бодлого суурьтай биш, эрх ашиг суурьтай явж байна. Мөнгө суурьтай явж байна. Тэгээ энийг та одоо маш олон жил улс төрт явж байгаа юм. 27 настайгаас хойш улс төр төрийн албан зүтгэж байгаа. Энийг та айлрт харсан. Айлрт харсан. Тэгээ энээс гарах арга замыг та хизээ ирэл хийлж ямар шийдэл хийжсэн бэ? Одоо манай энэ улс төрчид манай ярьсаар орж ирэхээр би бүгднээс асуудаг, яг энийг асуудаг. Бүгдээрээ шүмжилдэг. Ялангуяа эрх мэдлээ алдсан хүмүүс. Ерөөсөө л тэлэх байсан. Тэр л болохгүй байгаа гэж. Дотор нь байсан шүү дээ. Энэ бол хамгийн ихэнд гарч ирэх асуулт. Тэгэхээр энэ гажуудлын сүр шалтгааныг мэдчих үедээ шийдхийн тулд сайхан бэлэг ерөөсөө сайхан бэлэг гишүүн ямар алхам хийсэн бэ? Манай засгийн газрыг шийдлийн гэж нэрлэдэг байсан. Бид нар ч бас гарах ёстой шийдвэрүүдэд зөндөө гаргасан. Би зөвхөн ордны хойногоо хоёр зургийн тухай чирэг. Миний ширээн дээр зөндөө олон хавцтай зургууд байгаа. Хөтөлбөрөө хэрэгжүүлжсэн, том том хэрэгжүүлжсэн арга хэмжээгээд. Би нэг үүрээ хэлвэл манай засгийн газар ямар легаси үлдээсэн, ямар өв үлдээсэн гэдгээ. Асуудал шийдэж явъя гэдэг. Надад бүр хүн орж ирээд хэлчихсэн байхгүй юу? Би одоо нэр мэрийг хэлээч. Та ямар шони юм бэ ингээд. Цааш ороод ихэ та энэ цаасыг 7 хоног дарах ёстой байхгүй юу? Тэр 7 хоног давсан дараа эзэн нь орж ирдэг байхгүй юу? Тэгэхээр та энэ асуудал ямар асуудал эсвэл энэ мэдэх ёстой. А би болохоор зэрэг миний ширээн дээр цаас хонох ёсгүй гэдэг зарчмаар ажиллаа хийдэг байсан. Шийдэх ёстой юм хуулийнх нь хувьд юуных нь хувьд зүг бол асуудлуудын шийдэл явуулдаг. Би Монголын төр өнөөдөр хөгжлийн бодлогоо яриад хөгжлийн шийдвэрүүдэд гаргаж явуулсан. Би түрүүн шүмжлээд ирнэ гэсэн тэр шүү дээ. Бүтэн 3 жил 65 конноптой байхад зөвхөн олон улсын валютын санд ордогос өөр том эдийн засгийн бодлогын шийдвэр гаргалаа та. Энэ нэг нүүрс зис алтнаасаа хамаарлахгүй эдийн засаг руу явахын тулд яах ёстой вэ гэдэг тэр юмнуудаа хийгээч гэд. А нөгөө хариуцлагын тогтолцооныхаа тал дээр дахиад нөтийн юг манай засгийн газар хэрэгжүүлсэн. Яг цэвэр ямар хүнд юмны дундуур явж хийсэн. Яг одоо хэрэгжүүлсэн хүмүүс нь энэ сангийн дэд сайд пүрэв гэж юм бэ. А тэгээд татварын ерөнхий газар дээр алтан сан дарга, ариун сан дарга. За дээрэс нь отгон баган гэж залуу тэр IT-ийн бүх тэр програм хариуцаад явчихсан. Энэ хүмүүс яг энэ алтан үеиг сайт дээр бол яг энэ 14 оны 11 сард шийдвэр нь гарч ирсэн. Энэ юмыг хэрэгжүүлээ гэд. Яг гардаж хэрэгжүүлсэн саяны хүмүүс байхгүй юу? Хийлээ. Дараагийнх нь алхам нь би түрүү хэлсэн шүү. Яг энэ зүйлээ хариуцлагаа тогтолцоог энэ авилгалтаа тэмцгийн тулд энэ хариуцлагыг инхмийн тулд иргэд улс орон даяараа энэ одоо платформа бий болох хэрэгтэй байна. Мөнгөнийхөө гүйлтийг бид нар барьчлаа. Одоо хөрөнгийнхөө эд хөдлөх хөрөнгө үйл хөдлөх хөрөнгийнхөө гүйлгийг барья. Энэ дээрээ тогтсон хариуцлагын тогтолцоогоо бий болох ёо. Нөгөө нэг одоо том аж ахуй нэгжүүд компаниудаас ус төрчдгийг чөлөөлөх юмнууд чинь өөрөө ус төрийн намын санхүүжилтийн тухай хууль. Дахиад саяны энэ санхүүжилт ингээд авилгалаас нь чөлөөлөд өгчин, нөлөөлөөс нь чөлөөлөд өгчин. Энэ ус төрийн намууд чинь одоо зөв шилэн санхүүжилтэндээ ороод явах ёстой гэдэг. Ингээл дага энэ юмнуудыг хэн хийх нь хамаагүй. Монголын төлөө хийх юмнуудыг энэ засгийн газрууд нь хийгээд явах ёстой. Их хурлын хийгээд явах ёстой л гэдэг ийм зүйл. Тэрний үед ягаад хэлсэн бол мөн гоё гэж хэвгүй. Тэрнээс энэ юмнуудыг аль барьж авч шийдээсэй гэж бодчих. Одоо үлдэж байгаа энэ баг хугацаа гэлгүүгээр үнцэн үлийн нэмэлтээ хийх л ёстой шин. А хийхдээ харин нэгэнт одоо 64 конноп байгаа учраас бусад улс төрийн нам хүчнүүдээ суулгаж чагаад бүх сандлуудыг авж байгаа. Тэр ард түмнийхээ санал мандал бүх юмнуудыг бас ингэж авж чагаад зүгээр бас хийх ёстой.
Энэ ч л өөрөө л хөгжлийн юм уу таахгүй. Тэрнээс ш ингээл өдөржингөө нэг хэрүүл гараад нэг ажлын хэсэг байгууллаа дахин хэрүүл хийгээл ингээл яв. Тэгээд ажлын хэсэг нь өөрөө энэ асуудлынхаа мөн чанар ухс одоо яг ур үндсийг нь юм уу тийм ээ арилгах механизмгаа ярихгүйгээр зүгээр л нэг хүн ярьдаг, ус төр хийдэг, популизм ярьдаг, хүмүүс таалагдах хүсэж байгаа хөгжмийг нь ярьдаг. Би бол өнөөдөр шууд бол чинь танай энэ ярьцлага чинь телевиз гарахаас илүү онлайн гардаг юм билэ шүү дээ. Онлайн гараад та бүхэн энэ дор хэдэн мянган хүмүүс хараана. Тэр бол тэтгэ зэрэг ойлгомжтой. А гэхдээ хэдэн мянган хүмүүс хараад байгаа ч тэн дотор нэг хүн иргэн, хоёр хүн, хоёр дахь хүн иргэцүүлж бодно нэрэч ямар юм бэлээ. Энэ юмнуудыг хүмүүс гарч ирээд одоо хүмүүсийн хүсэж байгаа юм гэсэн хин нэг хүмүүс нь ярьч л болох хэрэгтэй шүү. Хов зарчим ярьдаг байгаад сэлэн мэргүүлдэг тий хүн хов ярьдаг ийм юм ярьдаг хар юм ярьдаг яваад энэ ус чинь өөрөө хөвчихгүй зүв зүв рүү явахгүй шүү. Улаанбаалын зорилго бол ерөөсөө л энэ юм аа. Зарчим ярьдаг, хуулийн дагуу ярьдаг, баримттайгаар ярьдаг, мэтгэлцдэг байгаа ч гэж хов биш, сураг биш. Бодлого ярьдаг байя л гэж. За ингээд тав төр ярьцлага бол хангалттай бас хариултуудыг цагийн асуудлаар авсан баха. Төсгөлд нь Шанхай хамтын ажиллагааны байгууллага гэдэг байгууллагад элсэх тухай зөв буруугийн тухай бас олон хүмүүс ярьж байна. Бас ил цагаанч ярьж байна. Юу гэж бодож байна? Маш товчхан хариулт. Монгол төрийн залхам чанар хадгалагдчих хэвчээ. Ялангуяа гадаад харилцаа, баталгаа мал салбар дээр нэг ялангуяа бол залхам чанараа л хадгалагдчих хэвчээ гэж бодож байна. Тийш бол яарах хэрэггүй гэж тайлж байна тийм. Ийм одоо сүүлийн асуулт. Ингээд хоёулаа ярилцлага дуусгая. Яг одоо та өөрөө төрөө хэллээ. Тав тэр ярилцлаганд дор бол хүмүүс ингээд маш олон хараал явна гэж. Яг хараач юм хэр сайхан бэлэг гэдэг хүн бол өнөөдөр ардын дайсан. Тэ? Монголын төрөгний хувийн компанид өгсөн гэдэг дайсан гэж үзэж байна. Гадуур явхад хэрэг хүлээж авч хүмүүс. Би сошиал ертөнц, бодит ертөнц хоёр бол шал өөр гэдэг. Тэртээ тэргүй би өөрөө мэднэ. Тэр тороолууд элдэн хүмүүс юу гэж ярих нь хамаагүй. Би гудамжинд явхад би одоо ч яг энэчнээс гараад би хүүхдүүдэд дагуулаад би кино театрт ороод кино үзэл явна. Гудамжинд би доош харж алхахдаг, би дээш харж алхахдаг. Би хүмүүс надтай цуглуулчаад амжилт хүсдэг. Их санаа зовдөг. Одоо сүүлийн үед бүр ингээд юм жижигрийн асуултаа болсон. Би сайн нэг өдөр гэдэг дандаа хүмүүс тэгдэг. Би их л тийм модцсон юм шиг байна. Тэгээ өнөөдөр чсэн бас их тийм сайхан өдөр. Манай миний тэнгэрт байгаа ээж маань төрсөн өдөр. Тэгээд яг ээжийнхээ төрсөн өдрөөр хурж ирж би ингэж явдаг. Би бол өөрийгөө ардын дайсан гэж боддог. Яг үнэд цаг үеийн л юм. Нэг 2-300 жил явчихсан юм 20-30 жил маташлах ийм цаг үеийн дондор бид нар явна шин. А гэхдээ миний хүүхдүүд аавыгаа тийм надаар овоглоод толгой өндөр амьдрын гэдэгт би хизээ шивэлцдэг. Яг тэгэхээр би Монголын эрх ашигт хохироосон Монгол улсынхаа одоо эрх ашиг зөрчс нэгч асуудал шийдэв. Би том бүтээн байгуулалтуудыг шийдсэн. Би хайр усад байгаа өмчийг авчирсан. Би том хөтөлбөрүүдийг хэрэгжүүлсэн. Энэ бүх хөтөлбөрүүд нь эдийн засгийн хямралаас гарахад хэрэгтэй байсан. Би засгийн газарт сайд нартайгаа маш их баярлагдав. Тэд нар бол үнэхээр энэ шийдвэрүүдийг гаргасан ийм хүмүүс. Энэ хүмүүстэй талархаж явдаг. Би амьдралаас өөр юу үсэх юм? Би өглөө гараад ажилдаа аж жаргалтай гарч явж байна. Өнөөдөр нийгмийн сайн сайхны төсөл хэрэгжүүлээд явж байна. Энэ л миний хүсэж байгаа тэр амьдрал. Тийм учраас би жаргалтай байдаг. Хүүхдүүдийнхээ хайртай аав. Энэс илүү надад одоо ад жаргал юм уу эсвэл энэс илүү өндөр альбом тушаал бол надад бол хэрэггүй. За тэгэхээр хангалттай хариултуудыг авлаа. Тэгээд тав дээр ярилцлага дууслаа. Өндөрлж байна. Нилийн сэтгэлэрэнгүү. Илүү удаан ярилцсан чинь бүх цаг өнгөрөв. Гэхдээ гайгүй. Арчлан намын дараг танаа намын дарагта би 2 цаг ярьсан шүү. Нилийн сунжирч ярьсан. Гэхдээ нилийн хариултуудаа бас аваад явсан. Ингээд таны ажилд амжилт хүсье. Ажилд амжилт хүсье гэхээсээ илүүтэй таны намын ажилдаа оролцоосо гэж бодож байна. Сурсан мэдсэн зүйлээ намдаа зориулаасаа. Нам гэдэг бол бодлогын байгууллага. Нийгэмд үүсдэг төрөмс байгууллага. Таны мэдсэн сурсан одоо таа мэдээ одоо олон жилийн төр зүтгэсэн дээр нь мэдлэг чадрыг өвчгсэн тэгшэрсэн юм хүмүүс энэ төр хэрэгтэй. Тэгэхээр энэ намдаа бас өрлөг хүлээлгүү ажилд нь оролцоорой гэдэг танд. За ажилласаа. За бас тань амжилт хүсье гэдэг л. За ажилласаа. За үзэгчтэй. Улаанбаал нэвтрүүлэг үгээр тусч байна.